Powered by Airplane. Айлын хөгжи. US-ын залуусан анги basketball Kardashian season 2 episode 32 эхлэхэд бэлэн боллоо. Powered by Airplane айлын хөгжи. Мөнөөс бидний байнга дэмжин ажилладаг Singur brand-ийн Ultra brand BTF-ийн Adidas, Monlive Sport хувц үйлдвэрлэл мөн үндэсний дээдлийн албан ёсны app Talk app бид бүхэн хамтран ажилладаг үлээ. За тэгээ шууд хэдүүлээ сэдврүүг орцгоё. За бид намын хэлэх сэдв болохоор замартаж Fan Falcons баг бол коуч бол солиод Zelchko коуч бол аваад ирлээ. Албан ёсоор өөртөө зарлаа. Уусаа тийм шумууд яваад ирсэн. Цаадгаж болохоор ирээд Монгол сургуульд явуулж байгаад одоо болохоор буцаад яваа 8 сард ирэх юм байлээ. Ямартаж Fan Falcons багтай болохоор нэгдэж байгаа. За тэгээд тухайн коуч уусаа та бүхэн мэдж байгаа те хассан өвлөд багтаа хамт аваарга авсан мэдээж Монголын лигийг ямар хуу вэ гэдгийг уур амьсгал баян тамирч гэдэг маш сайн мэднэ. Гэхдээ яг нэг зан харилцааны асуудал ч юм уу тийм их юмас бас нэг асуудал гаргаад бас хүлгүүдээс болж ирсэн гэдэг тийм юм бас сонсогдчихсэн. Тэгэхээр одоо Falcons-аар яах юм байгаа бас мэдэхгүй амартаач Zelchko коуч бол эргээд Монголын лигт бол ирж байгаа юм шүү. За тэгээд энэтэй холбоотойгоор болохоор тодлог коуч болон Fan Falcons багийн бас нэг хоорондоо нэг иймэрхүү пост бол бичээд амжсан л та. За ямартаач амжилт хүсье Fan Falcons хамт олондоо энэ жил Cinderella үлгэр Монголын загсанд сайхан төг бүтээсэн амжилттай ажил байлаа. Миний хувьд TLG төшөг баг нь Pro Basketball team-д 20 жилийн ойд дээрээ дээд лиг дээр очиж Cinderella үлгэр 2 дугаар ангийн хийх болно. Дэмжиж хамт байсан олон үндэсний хөлийн нутаг ховт нутгийн хаан банкныхандаа баярлалаа гэдэг. За ямартай энэгээр бол бас тодлог коучуд бол энэ ер нь тодорхой байсан. Дөө TLG багтай эргээд дараажл очиж байгаа юм байна. Бас Cinderella бүлгийн 20 дугаар ангийн хийнэ гэж шүү цаа чин. Тэгээд мөн дээрс нь Falcons багийн юун дээр нэг юм явж ирсэн юм л да. Групп одоо fan group дээр нэг юм пост бичсэн. Тодлог тасгалж явж байгаа бол би ч бас энэ багийг дэмжгээ болий. Өсгөө Батхуйг хоёр замаа бодсон дээр хөөр багт очиорой гэсэн чинь доор нь тодлог коучлохоор би уг нь яваагүй байсан юм. Тэгсэн ийм болох шиг болоо. Одоо тэгээ гадаад ээлжид багш нарын драма үзье даа гэдээ бас нэг иймэрхүү комментиг бол үлдээгээд амжсан байлаа. Тэгээд ямар ч 2 жилийн хувьд тодлог коуч бол мэдээж өөрийгөө харуулж чадсан баталж чадсан үйлдэл болж өгсөн. Тэгэхээр дараачлал малуу TLG багт бас бидний төсөлж байгаа амжилттай үзүүлэхийг үгүйсэхгүй юм. За дараагийн хэсэгт болохоор за ихэдээс хөлгөл баг маань бол авраг авсан. Тэгээд хүн болгол хэрэг баян хөргсөн иймэрхүү постууд явж байсан. За нэг иймэрхүү пост явсан. Энэ болохоор Дархан United багийн эзний иймэрхүү хоёр пост байсан л та. Энэ бол ингээд цолон мөнгө төр гэдэг Facebook дээр энэхэд United эзэн л дээ. Тэгээд Манчин танан гард дээр муухан алдаа гаргасан. United дээр тэр алдаагаа давтахгүй хамгийн зөв замаар л явах болно. Монголын сагс тэгээд дотроо бол яг одоо харагдаж байгаа шиг гоё биш. Хөлгүүдийн фэнүүд нэг их хэмжиглээд хэрэггүй дээ гэдэг нэг пост бичсэн. Тэрний доор нь болохоор нэг гисэд орж мандах хэвтэн гэдэг хүмүүс болохоор тийштэй бро та ингэж л бага болон өөрийгөө од болгож тахаа үнэлдэ гэсэн чинь доор нь болохоор United эзэн меншнтэж байгаа. Танан гардтай байхдаа хасыг нар үзүүлдэггүй байлаа. Тийм болохоор одоо хожигдож жоохон хэцүү байна. Цаг нь нэрэндээ тэр болтол you guys enjoy гэдэг бас нэг жоохон хатгаад амжсан өнгө байстай комментиг үлээсэн бол доор нь болохоор бас нэг юм болохоор ингэж бичсэн байлаа л дээ. За хараалын хэлж авахтай. За ингэж энэ тэр жил авраг бэлгэсэнд баярлахын оронд ийм юм бичээл байж идэг гэд. Гэсэн чинь доор нь болохоор бас нэг коммент болохоор тийм ээ Broncos одоо дархныг нар үзүүлэхгүй байгаатай адил билээ. Өө нэрээ 7 тоглолт гараагүй шүү дээ хаахаа гэсэн чинь доор нь бас нэг хүн болохоор за энийг одоо би яг уншаад яг ёс бусыг үг хэлэх хэрэгсэн байна те. Нэг ийм комментиг бол бичээд үлдсэн байна. Та өөрсдөө уншихгүй да. Нэг иймэрхүү болоод өнгөрсөн. За мөн дээрсэн бас нэг ийм постыг бол хийсэн. За угаасаа сүүлийн үед бужигнуулж байгаа юм чинь нэг эсрэгүү пост чаач да. Хожих ёстой баг нь хожлоо. Хоцсон баг нь Монгол улсын хэмжээнд Монгол ардын нам нөгөө царайлаг хамт нөгөө бүхэмний лаг нь та нар яг тийм лаг уу? Та нар яг тийм ариухан уу? Та нар бүх юмыг шударгаар шаадаг авраг мөн үү? Түү майшуу гүлэг минь Сүхбаатарын Эрдэнэ болдод хэлж болсон юм. Хасын хөлгүүдэд яг адилхан хэлчихийгээд. За бас нэг нилээн юу өнгөстэй нэг хөлгүүд баг руу чиглэсэн постыг бол хийгээд амжсан байл. За юмтаж тухайн одоо нэг сэдвээр нэг иймэрхүү маргааныг өрнүүлээд амжсан байна. Тэгээд магадгүй энэ марна юутай холбоотой гэвэл надад зүгээр нэг ийм одоо хувилдаа ном шиг юм байгаа байхгүй. Энэ болохоор та бүхэн тулгыг бишэлд хөлгүүд багт нэгсэн мэдж байгаа те. Тэгээд магадгүй Дархан United магадгүй тулгын шийдвэр дараа жил анх эрэхтэй Дархан United-аагаа дараа жилгээ тоглоно гэдэг гэрээт ирсэн боловч магадгүй хөлгүүд баг бас те бас өөртөө эсвэлүүд магадгүй дараа жил хөлгүүд дэлхийг үүсгүй хаа. Энэ бол мэдээ 100% бол тулг тамирчны шийдвэр. Тэгэхээр тэгэд юу болохыг харчлаа те. Мөн TLG баг дээр нэг шуун байна л да. Та бүхэн сайн бидний сайн мэдих металл багийн эзэн буйдаах болохоор зөв TLG-г хөдөлж авах талаар сонирхож байгаа гэдэг тийм шуу мэдээлэл байна. Яг энэ үнэн бодлогыг мэдэхгүй болохгүй мэдэхгүй нэгтэй ямар ч металл багийн эзэн TLG төшөг багын дээдлийн багийн авахар төлөвлөж иж магадгүй. Яг хэрвээ бүтвэл металл багт байсан одоо дээд тоглох хэмжээтэй бүх тоглогчдод магадгүй TLG-тэй тоглохыг үгүйсэхгүй. Тэгэхээр хэрвээ ийм зүйл бол бас
нэлээл том зүйл болох байх та. Улаанбаатар хотын 160 гаруй одоо томоохон үйлчлэгээний төв, офис, төлбөртэй зогсоолуудад Токиогоор төлбөрөөлөх боломжтойгоос гадна Токиотой зогсоол хэвтэрсээр та бүхэн иймэрхүү давуу талыг авах юм хэлээ л дээ. Нэгдүгээрт зогсож буй хугацаага болон төлбөрөө маш уян хатан ухаалгаар харах боломжтой. Мөн дээрээс нь маш олон төлбөрийн системээр та бүхэн төлбөрөөлөх боломжтой. Зогсож буй хугацаа болон төлбөрөө маш уян хатнаар харах, мөн дээрээс нь төлбөрийн маш олон системээр төлөх боломжтой. Тэгээд ихний удаа төлж байгаа бол та бүхэн 30% хөнгөлтөөс гадна Токиогийн Power Bank-ийн бас урамшуулалтай юм байл шүү. За тэгээд бидний таамтрын ажилласан Токи. Зогсоолын төлбөрийг зөвхөн хаалтанд тулж очиод төлдөг гэж юу? Очор дараа л үүсэхгүй. Ухаалгаар төлөх аргыг одоо зааж өгье. Токи апп-ийн зогсоолын төлбөр үйлчилгээ рүү орон машины дугаараа оруулж бүртгүүлнэ. Үүний дараа зогсоол зогссон хугацаа, төлбөр зэрэг мэдээд харагдах бөгөөд хүссэн төлбөрийн аргаа сонгож төлөөд болоо. Анх удаа Токиогоор төлж байгаа хэрэглэгч зогсоолын төлбөрөөс 30% хөнгөлөлттэй бөгөөд мөн Power Bank үнэгүй түрээслэх хэрэг авна. Зогсоолын төлбөрийг зөвхөн Токиогоор. Өмнөөс нь Сэлэн Бодонс багийн гарааны албан тулгч толгойд нэг иймэрхүү пост хийсэн бас олон хүмүүсийн эргэлзээг жоохон төрүүлээд байгаа юм шиг байлээ. Энэ нь болохоор амар тийм урт пост байгаа. За энэ нь уншиж яг энэ постэр дээр нь бичсэн болохоор гэж байгаа байхгүй. За Бодонсын багийн ахын дүүс засажуулагч гарын албан ажлууд бүх фанатуудаа чин сэтгэлийн талархал илэрхийлмээр байна. Та бүгдийн итгэл дэмжлэг золиос биднийг плей-офф финалийн энэ марташгүй аялалд хүргэсэн. Талбай дээрх ахын дүүс нартаа та нар үр миний гэр бүл шүү. Бид хамтдаа тулдаж хамтдаа өсөж Монголын олсон мөнгийг бархлаар төлөөж чадлаа. Энэ удирлын амжилтаа эргцүүлэн бодож байхдаа бахархалтай байна. Аз дахь мэрэгжлийн карьерийнхаа дараагийн бүлгийг дисэн ядан хүлээж өгнө. Энэ дэр хүмүүс нэг тулгыг гадагшаа явах юм бодонсоос болж байгаа мөгийг энэ дэр нэг Аз дахь мэрэгжлийн карьерийнхаа дараагийн бүлгийг гэхээр хүмүүс буруу ойлгоод тулгыг багаас явах байгаа мó гэж бас нэг хүмүүс надаас асуусан. Тэгээ би шууд өөрлөгөө зүгээр инстаграмаар DM бичээд бро явах байгаа мó гэсэн чинь Google ихэд дараа жил стил бас Сэлэн Бодонстой бол цаачмал тоглох юм биш шүү guys. Тэгээд энэ бол зүгээр л тийм Азтай гэж бичсэн юм байлээ шүү. За мөн дараагийн сэдэв болохоор за сайхан хөлөг студ болохоор Тайваны баясаатай нэг иймэрхүү коллаб бас рилийг бол хийсэн байна. Та бүхэн бүгд таасан багтаа хайлайт нэг бичлэн. Тэгээд энэний доор нь багийн одоо найз нь те багийнх нь найз хамт одоо сурж хамт бэлтгэж хийсэн найз Саруул одоо Egypt багийн тамирчин Саруул Эрдэнэ болохоор нэг горилийн зурагтай асуултанд тэмдэгтэй комментоор үлдээсэн байсан. Бас нэг олон анхаарал татаад амжсан л та. Тэгэхээр яг эндээс нэг баясагийн өв те магадгүй дараа жил Эйбст ирэх үгүй юу гэдэг тийм яриах бас баясаг юу Саруулын болохоор бас баясаа дээр очсон, найз дээр очсон бас сая хамт өнгөрүүлж ах шиг байна л да. Тэгээд бас цаавар нэг юм ярьсан байлгүй дээ энэ ч одоо тамирч хоорондоо найзуудтай мэдээж энэ гуравч одоо сугар орчоор энэ гуравч одоо хамт нэг баг тоглоно гэж бас тийм хүн дотроо битүүхэн нэм зоригтой байгаа учраас магадгүй дараа жил одоо тий Тайваны баясаг бид нар Тайваны баясаг Монголын дээдлигийн Egypt багт харахыг үгүйсгүй. Яг энэ дэр нэг л асуудал гарч байгаа. Үлзий орших одоо Тайваны баясаа хоёр хэвний баг тоглол яаж зогцох вэ гэдэг ч юм уу ийм маш олон сонирхолтой зүйлүүд бас гарч ирж байгаа. Тэгэхээр яг энэ зүгээр нэг комментүүдийн зүйл байж болохсон за магадгүй бас нэг том солилцоо 8-ны нэг шуун байхайг бас үгүйсэхгүй л. Би дараагийн сэдв нь болохоор за Монголын сүнгийн санагчдын групп дээр нэг BCG-ийн талаар нэг иймэрхүү пост байсан л та. Энэ нь болохоор нэг жаа за BCG Nice багийн фанатуудын эрх хүлээлийн хүслийн гарааны тавт гэж байгаа. За жижиг авахын тулд металл багтаа тохиролж гэрийг нь хурдаж авах, маргадыг зөвшөөрүүлж агенттай тохиролцох хэрэгтэй. Фрекас коуч байгаа болохоор ирж болох юм. Хэрвээ ингэж чадвал хөлгүүдтэй үзэхгүй. Энэ нь болохоор хүслийн гарааны тавт болохоор 1 дээр жижиг 2 дээр Эрдэнэцөт 3 дээр Маргад 4 дээр Ганбаатар 5 дээр Сугар очрогддаг ийм гарааны тавтай л. За энэ дээр маргадын хувьд бол би нэг эйженттэй нь бол бас стил ихэд холбоотой байгаа юм бичиж асууж байгаа. Тэгэхэд бол яг эйжентийнх нь хүсэл болохоор ингэж байгаа юм байл л да. Яг BCG өсөл яг ийм байж болно. За нөгөө эгентийн нөхцөл болохоор нэхэд илүү overseas буюу илүү гадагшаага илүү Азийн өөр зах зээлтэй илүү одоо Япон, Солонгос ч юм илүү өөр Тайванч гэх юм уу ямар нэг өөр одоо нэг Азийн хэсэг мөр илүү тоглохыг маргадын хувьд илүү тэн дээр фокуслж байгаа гэдэг тийм их мэдээлэл өгсөн. Тэгэхээр BCG-д бол магадгүй яг тэгээд эцсийн үнээр энэ чинь бас гэрээний асуудалтай ямар хөө цалин өсөд толгуудыг хамрах учраас магадгүй BCG бас яг хангалттай хэмжээний мөнгө төгрөгийн төлж чадвал магадгүй бид тест маргадыг дараа жил дахин нэг үйлдэл BCG-с бас харахыг үгүйсгүй. Харин жижигийн хувьд болохоор Дархны Юнайтедтэй бас холбогдож байгаа юм байлээ. Тэгээд өмнөөс нь энэ дэрний холбоотой мэдээлэл нь болохоор за Дархны эзний хувьд болохоор өнгөрсөн жил жижиг болон Болко тус бүрт нь одоо санал тавьчихсан байл аль нэг нь авах гэж үздэг. Тэгээд тус бүрт нь тавьсан санал нь болохоор 250 сая төгрөгийн санал байсан гэсэн тиймэрхүү үн бүхий одоо саналыг тавьж ирсэн гэж хэлээ. Тэгэхээр магадгүй BCG-д одоо гэрээг худалдаж аваад гэхээр бас баггүй хэмжээний төлбөр төлжээж жижиг үлгүүрийн болох бах. Тэгэхээр хэрвээ яг энэ тавд бүрдүүд хөлгүүтээ үзэхгүй гэдэг дээр бол мэдээж маш ойролцоо үзэх байх. Тэгээ энэ дээр импортоо тоглогчид нэмэгдэн тэгээд ялчгүй хэдий ингээ улирал дуусаад аврагууд тодорхой болсон ч стил
дараагийн шийдэж хөдөлгөөн ингээд дараагийн удаар аль хэдийн эхэлчүүдээ л гэж харж байна да. За бид дараагийн сэдв болохоор ялчгүй BCL-тэй холбогдож байгаа. Хөлбөмбөгийн багийн хувьд маань болохоор одоо эх орондоо 5 сарын 5, 7, 8-нд болохоор өөрсдийн талбайдаар бол маш чухал тоглолтуудыг хийн. Энээс одоо цаашаа хэсгээс гарах уугүй гэдэг шийдтэн. Тэгэхээр би бол энэ 3 тоглолтод ордон дүүрэн байхыг хармаар байна. Бүх тикт нь тий ихшээ баг хэдүүл яаж дэмжүүл яг гин шиг би бол энэ 3 хоногт бол ордон бол дүүрэн харахыг хүсэж байна. Энэ 3 тоглолт маш өндөр ач холбогдолтой тоглолт. Тийм учраас та бүхэн бас олноороо очиж бас үзхийг уриалж байна. За тэгээд тухайн BCL-тэй холбоотой бас нэг мэдээлэл бол мэдээж одоо лигийг 18 дахь жилдээ 18 жил тасралтгүй ивент гэж спонсор зохион байгуулалт нь оролцож байгаа Singur брэнд болохоор мөн гэдэл одоо үндэсний брэнд нь үндэсний баг олон улсын тэмцээн эх орондоо зохион байгуулалт нь тусаж одоо бас спонсорлж байгаа юм байлээ. Singur брэндийг бас зайлшгүй дурдах нь зүйтэй байх. Ямар ч уус ямар ч одоо орны лиг бол ямар нэгэн одоо спонсоршиптэй ивент лигүүр бол ямар нэгэн байдлаар явуулахад боломжгүй байдаг. Тэгэхээр 18 дахь жилдээ спонсорч гэдэг бол маш удаан жил тэгээд BCL-ээр бас Singur брэнд маань болохоор ивент итгэж байгаа юм байна шүү. За тэгээд хөлгүүдийн үед BCL-ээр Азия тооттой гэрээ байгсан боловч тэгээд одоо санаанд нь хүрээгүй муу яасан Stedman Lemon-ыг тоглогчтой болохоор тоглохоор болж байгаа шиг байна лээ. Энэ метр 98 метр өндөртэй. Та бүхэн сайн санаж байгаа бол өнгөрсний бас BCL-ээр Ираны Tabiat гэх багаас тоглолцсон доо хөлгүүдээс тоглосон. Тэгээд ерөөдөө хурд хөт сайтай нэг илүү дотор юм хийдгөө SF-ийн байрлал тоглодог. Ийм тоглолцоор ерөөдөө хөлгүүдээс тоглох юм шиг байна лээ шүү. Тэгээд Stedman Lemon та бүхэнд бас хайлайтын ми бас жоохон оруулж та сонирхоод үзээрэй. Дараагийн сэдв нь болохоор бас TLG багтай холбогдож байна. Тэгээд Золбодрах гээд Сэтсэн Kings баг тоглолтод 2 м 3 см-тэй солгоо юм төв байдаг. Ерөнхийдөө хамгийн анхны драфтаар Цахмурс баг сонгогдоод тэгээд Broadcast тоглоагүй доош M-ийг тоглож ирсэн болохоор одоо болохоор TLG-д орж байгаа гэдэг юм шуум байна. Тэгэхээр бас TLG 90 цавгаараа бас шууд бүрэлдэхүүний ерөнхийдөө цуцаалаад ихтүүл гэж харж байна да. Тэгээд бид хамгийн сүүлээр сэдв болохоор U18 болж байгаа. Тэгээд U18 дээр нэг голцоо хугарсан юм далисэн хэрэг гарсан байлээ. Тэм мэдээж Сэлэн бодос багаас тоглож байгаа мөнх эрдний хувьд болохоор бас хурдан тоглоонд гараад бас цагиргааг юм далиагаад амжсан байлээ. Тэгээд ер нь дааж бодсон юм. Гэхдээ энэ жил драфтаар түүнийг авч чадахгүй гэдэг жоо хэрэгцээтэй байгаа. Яа тэгвэл бодсон ч одоо драфтыг 9-оор сонгогдсон. Тэгэхээр 9 хүртэл бол энэ унахгүй байх та. Тэгэхээр одоо өөр яаж одоо хэрэг бодсон сүнхээр ирээдүгөө болгохыг хүсэж байгаа бол ямар хөө байдлаар яаж авах юм бол сайн мэдэхгүй байна. Ямар ч тач драфтаар бол ер нь 9 рүү болгоно гэдэг ямарч боломжгүй л харагдчихлээ. Тэгээд нэг юм айхтар тохиол хийсэн байл одоо та бүхэнд үзүүлчихье. Бараг тогтсон доо. Бараг тогцоо. Ууе. Тэгээд өнөөдөр маань дугааруулахаар зөвхөн одоо манай weekly мэдээ маань ороо зогсохгүйгээр бас гоё start bench cut-тай хам Falcons багийн ахлагч төгөлдөртөө ярилцсан тийм start bench cut байгаа тэгэхээр шууд одоо тэр яриулаа орцгоо. Тэгээд өнөөдрийн BTF-ийн Adidas-ийн болон хэвлээ Adidas Ultra Boost 5 GTX. Тэгэхээр гүйлт болон идэвхтэй дасгалт хөдөлгөөн сонсох залуучууд дундаа маш сонирхолтой нэгэн онцлог пүүзийг танилцуулах гэж байна. Ultra Boost 5 GTX. За хэдүүлээ шууд unboxing гоёцгий. Окей. Тэгээд хон бүсний болохоор хэрвээ та нэг юм бамбалцдаг юм зөөлөн тухтай пүүзэнд сонирхдаг бол энэ GTX 5 Ultra Boost бол яг тохирохоор пүүз юм шиг бол надад санагдсан. Гол нь хүн загвар нь GTX буюу та бүхний сайн мэдхээр одоо нэг ямар ч юм шавхаатай, бороотой, застай нэг юм байгалийн хүнд нөхцөлд маш сайн дистрибьютэй материалаар хийгдсэн тухайн бас пүүзийг илүү онцлог болгож байгаа юм байна лээ. За тэгээд хамгийн ихний онцлог нь болохоор Boost Midsole гэх байгаа. Энэ болохоор илүү та хэдий ч энэ одоо урт алхам төдий ч энэ таны хөлөнд илүү хэвшиж сууж илүү тухтай байлгадаг бол онцлогтой юм байна лээ. За дараагийн онцлог нь болохоор GTX Membran. За энэ нь болохоор яаж яах вэ? Хэдий одоо нэг усны хамгаалтайчсанд таны хөлийг одоо агааржуулалтын системийг машин шийдэж өгснөөр ямар нэгэн хөлрөх ч юм уу чигдэх тийм асуудал бол үүсэхгүй юм байлээ шүү. За хамгийн сүүлийнх нь мэдээж Winter Grip буюу энэ уулд нь болохоор одоо ямар ч юм нойтон альтргатай засан дээр гიშгсэн ихэд зуурал маш сайн учраас ямар нэгэн альтрын гэсэн асуудал бол ер нь барагтаа гардаг юм байлээ те. За яг одоо BTF-ийн салбаруудад 40-43 сайз нь одоо маш цөөхөн үлдсэн байгаа мөн хэрвээ та бүхэн сонирхож байвал би доор YouTube-ийн description-с дээр линкийг үлдээж та бүхэн тэгээд аль ч удаад өмсөх тохиромжтой иймэрхүү пүүзийг сонирхож байвал BTF-ээс ороод сонирхорой. Мөн дээрээс нь удахгүй болгож байгаа марафон зориулсан бүх одоо техник хэрэгслүүдтэй зөвхөн пүүз гүйлтийн пүүз гэлүүгээр бүх одоо тань хэрэгтэй гүйлтийн хэрэгслүүд болохоор BTF-ийн Adidas бэлэн худалдаалдж байгаа юм билээ шүү guys. Тэгээд бидний таамаглаж хэлсэн BTF-ийн Adidas. За юу сон задсан ингээд basketball карташаас бас season 2-ын бас нэгэн гоё start bench cut маань ихлээр бэлэн болоод байна. Powered by Airplane айлыг гэж өрөөд тавьдаг байгаа. За тэгээд өнөөдөр манай зочноор болохоор үндэсний дээд лигийн хам Falcons багийн ахлагч төгөлдөр ирсэн байна.
За, юу юм бро? Таймда юу юм бро? Та өдрөл дууссан. Тэгээд орточ манай төлөвлөгийн урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. За өрсөндөгс баярлаа. За тэгээд лиг дууссан. Одоо ерөөхдөө юу хийгээд байна? Одоо дараагийн удирлын бэлтгэлт нь хийсэн эсвэл амралтын байдалтай байна. Ер нь юу хийж байна да? Ер нь бол манай багийн таал тамирчид бол энэ бэлтгэлийн ган дээр бол өдөр болго хийсээр л байгаа. Тэгээд ер нь хөвчлэн хүчний дасгал жин тэгээд хаяа заалруулж нэг ганц нэг бэлтгэл хийгээл байж л байгаа. Зөв. Ер нь итгэвчтэй стил баг дараагийн удирлыг бэлдээд эхэлсэн байгаа юм шүү дээ. Тэгээ нөгөө шинэ дасгалжуулагч ирсэн бас. За тий. Окей. Тэгээд анхныхаа бэлтгэлийг ингээд бүүнд нэг хотод байгаа хүмүүсээ хамруулад ирэх жил нэг гэрээтэй хүмүүс гээд удаад бэлтгэл хамрагдсан. За тэгээд Зэлчко коуч одоо их хэл амтаагаараа их тийм зарчимч хатуу хүн гэдгээр даалдартай хүн. Тэр хүний одоо бэлтгэлд хийсэн анхны ерөнхийдөө сэтгэл ямар хөө байв тэр хүн хэр юм хахир хатуу хүн байна уу? Энэ бэлтгэлийг яаж оруулж байна те? Тэр талаар юу хаваалцаач. Бараг сүүлийн нэг жил хийгээгүй бэлтгэлэл хийсэн дээ. За ер нь бол аймаар зарчимч орж ирэхээс ахвал цагаа хараад өөрөө цагийн өмнө ирсэн. Тэгээд нөө тоглогчд бол арын алдмал хоорондоо яаж мэдлж байгаа байдал тэгээд тэр жижиг дитейлс эхэлж байгаа юм уу тийм амар тэгээд ер нь бэлтгэлийн дондор нэг уц муцсан ингээ хальт чеклист ер нь хийх тайм тэнгууд нь тим юм ерөөсөө байхгүй ингээл яг танаас ингээ ажиглаас дээрсээ бүхийг хараад тийм тэгээд ер нь бол яг усны амралтаа яг л 1 минут тэрэндээ нэг л бахан тэр амсгал ороод болж байгаа юм чи нэг тиймэрхүү л байгаа юм да. За ер нь тэгвэл дараа жилийн ер нь одоо ихтэй хизээ коуч хизээ ирэх вэ ер нь? Одоо ингээд яваад 8 сард ирэх юм гэсэн. За тэгээ юу гэж захиж яах юм та? Намайг 8 сард ирэхэд ийм байдалтай байвал кат ишүүлж л. Пүү. Яочод багийн капитан шүү. Тэгээ хэлж байгаа тий. Ер нь бол бүх тамирчид ингээд хандаал. Тэг яг нэг одоо тасгалжуулагчийн бүрэлдэхүүн бол нэг миний сонсноор бол нэг 6-8 хүнтэй тэгж ажиллах юм шиг үл юм. Бүр цааны баг. Тийм дахиад бас гадаад туслах авчрах. Нэг тийм юм сонссон. Тэгвэл бас их л бас дараагийн үйл ер нь ингээд 4-6-ын дараа ихний бэлтгэлээс л ер нь мэдрэгдчихэж байгаа шүү. Би бол ихний бэлтгэл дээр бол энэ хэлсэн үгээ бол дахиж хэлэхгүй гэл. Энэ бол тэгж байгаа. Окей. За өнөөдөр болохоор би ямар нэгэн зүгээр старт бенч кат гэхээс илүүтэй прото яг гой зүгээр акцивэр сагсан мөнгө яригч боцсон энэ үйлрэл нь яаж өгсөн. Тэгээд би болохоор шууд энэ үйлрэлээ эхлэхээс өмнө броч яг нэг ийм лигт байхаас нь яг нэг шавхууд байсан учраас одоо магадгүй харж л баг ийм лигт байсан өрсөлдөөн энэ жилийн дээд лигт орсон өрсөлдөөний ер нь ингээ ажиллагдсан хамгийн энэ тэр ингээд хоёр юг сегментийг хувааж авч үзүүлэр ямар хөө ялгаанууд ажиллагдсан бэ? Жохон ийм лиг бол жохон замбрааг бол юм ер нь систем байхгүй. Тэгээд 100% тоглогчийн ур чадвар дээр суурилсан болчихж байгаа. Тэгээд одоо л ихтэй саяны өнгөрсөн өдрөл бол арай л бас өөр харагдаж илээ. Багууд арай чангараад. Яг бид нэр чинь анх яг гинт баг босгоод. За тэр энэ фокус баг яаж юм бас үүсч юу? Яг урд нь бол 21 аймгийн дээдлэгт ордог байсан юм билээ. Тэгээд нөө пүрэвд орж идсэн те. Тэр нь тогтмол ордог байсан. Нөө нэг үйлдвэрчнэн дээр болдог байсан те. Тэгээд тэгэхэд бол тогтмол ордог байсан. Тэгээ яг тэрнээс хойш жоохон юм хаягдсан байж байгаад гинт эмлиг болгонгот нөө нэг тэг ингээ баг босгоод орё гээд. Тэгээ нөө ванчаа ах над руу заалгаад. Би нөө яг TLG-тэй нэг тохиролцохгүй гарцсан байсан байхгүй. Тэгэл ер нь за ер нь ажиллаа хиймээ гэл яг байжсэн чинь. Брейк тэмчнэ ер нь жоохон хашин тавиад уу. Тийм. Ер нь бол амьдралд яг 2-3 удаа тийм сонголт гарч ирээд. Тэгээ тэгээ ванчаа ах над руу жаахан дэ хүрээд ирээч нэг юм баг босгох гэдэг нэг гой баг босгох гэдэг. Тэгээ чи бас амар хэрэгтэй байна. Хэдүүл ингээ эмиг энэ жил бацчихъя гэдэг. Тэгээ яг очсон чинь манай эд чи яг дөнгөж бас цуглаж эхэлчихсэн. Тэгээ нэг амар хүүтэн зааланд өвөл бараг хүүдэтэйгээ байгуулт хэлээд гэсэн. Тэгээ явсаар байгаа л тэгээ аварга авсан шүү дээ бид нэр. Ер нь зүгээр тухайн удирдал хэлэхэд ер нь бус багуудаа нэг ростерд ингэ ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь зүгээр аварга юмсан хүлээлт угаасаа байсан уу яг энэ ч бүх баг амжилт хүрнэ гэж авч байгаа. Гэтэ яг заримаагүй зүгээр плей-офф эхлээд орох нь амжилт ч юм уу тийм байдаг шүү дээ. Тэнгууд яг танаа багийн хувьд тэр нь яг ямар юм бэ? Бид нар бол эхний би ороод нэг ихний 3-4 тоглолт. За ер нь бол манайх л бацчих юм байна даа гэл. Тэгээ Рос ирсэн. Тэгэл за ер нь барыг бат юм байна даа гэл. Бүгдээрээ хүлээн зөвшөөрсөн. Ер нь тийм л үлрэлээс. За ямар ч тач бро манай бас контент Сэнгүр ультра брэнд хамтгийн ажилладаг байгаа. За cheers.
Ердөө 4.3% градустай Сингур брендийн хамгийн зөөлөн шар ариг болох Сингур Ультра бид бүхэндээ хамтран ажиллаж байна. 4.3% градустай Сингур брендийн хамгийн зөөлөн шар аригийг та бүхэн амтлаад үзээрэй. Зөөлөн хөнгөн шар аригийн дуртай хэн болох нь бол таалагдана гэдэгт итгэлтэй байна. Ультра кул, ультра смууд Сингур Ультра брэнд бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. жилийн турш Монголын сагсан бөмбөгийн хөгжлийг хамтдаа бүтээсэн Сингур брэнд 18 years of emotions. За тэгээд эмлэгт ялал гараад ирчлээ. За тэгээд дээлийг тоглох болох үед брож хүмүүс нь тэлж имэлж бас учраас хамжлээсэн баг. Тэгээд дээдлэгт энэ үйлдвэрлэлийг ер нь товчхон нэг дүгнэж ярил та яг хүссэн одоо мэдээж яг хүсүүлээс амжилтнаас хүрсэн үгүй юу? Багийн дундах одоо уур амьсгал ямар хуулирлын турш ямар хуу байв шилжилт хөдөлгөөн гэх тэр одоо энэ удирлыг нэг базаад нэг дүгнэхээ. Бид нар бол ихтэй хүлээлтээс бол илүү гарсан л да. Угаасаа ямар ч юм харахад. Угаасаа бид нар анх 100 бэлтгэл хийж, наадмын дараа бэлтгэл хийж эхлэхэд бараг л за энэ плей-офф дол орчвол болоо гэж тэгэл болоо гэж ярьдаг байсан. Тэ яг хуу багийн тамирчдын хувьд бол амар ив нэгдэл дээр нь яг нэг эготой хүн байхгүй манай. Тэгээд яг үлрэл дондор жоохон ингээл үлгэн салгаа явж хахад нөө солилцоо 8 байгаад дэжгүй сайн хийгээд тэгээд легонерыг бас нөө пэлэг норвал пэлэг аваад тэгээд хуугаа ирээд тэгээд ер нь бол ер нь гой жигдэрсэн ш тэгээд ер нь учраа бодлол одоо яг нэг удирлын ихэнд нэг ер нь л хожигдоод нэг 9 10-аар яваад исэн да тэр үед бас нэг буцаа доош унчихгүй дээ гэсэн нэг айдас ч юм уу ер нь байсан уу ер нь бол жоохон байсан. Тэгээд тэр үед бас жоохон драматай байсан манай баг юм. За. Ер нь тэгээд коуч ирээл тэгээд коуч ирээд бас өөрийгөө ботлох гэж нэлээ хичээгээд тэгээд дотроо ч гэсэн жоохон ингээл жоохон хагалдаал нэг жижиг сажиг юм байдаг шүү дээ. Баг дотор тий. Тэгээд жоохон өөртөө итгэдэг байсан итгэхэ болоод ч юм уу нэг жоохон ингээд за хэдүүлээ ингэжүүл яах вэ гэл. Нэг тийм үе бол жоохон тэн дээр жоохон хэцүү байсан. Яг тийм үед багаалагчийн зүгээс ер нь яг юу хийвэл юу хийж ирнэ арай бас багийнхан одоо урамжлалыг дээгдүүлэх ч юм уу тий эсвэл одоо нэг багийнхан коллективгээ илүү буцаж сайжруулах ч юм уу тэр тал дээр нь ямар хөө юм хийж тухай бодчихсон бэ. Тэгэл ер нь бол тоглогч болгонтой л амар чаталдаг байсан юм. Яг хов. Тий. Яг яаж нээж ийн гэл. Тэгээ нэг коучгүй арын албагүй нэг групп байж нөгөө тамирч баг дотор. Тэгээ тэн дээр яг ямар нэг юм зохион байгуулалт ч юм ингээл сэтгэлийн найлуулах дэмжихээр чадлаараа л ер нь ярилцдаг байсан. Бас ягаад тэр чинь бас яг залуу тамирчид багцсан их нь бас нэг яг эмлийг тоглож байсан учраас яг тэр чинь бас цоошин өөр нэг левел өөр нэг одоо нэг уур амьсгал байгаад байна шүү дээ тий. Угаасаа энд бид нарт угаасаа юм энээс илүү хүн цохилт ирэх нь ойлгомжтой байсан. Тэгээ энийг давж чадахгүй л хэдүүлээ цаашлж чадахгүй шүү дээ. Бүгдээрээ тэгж ярилцдаг байсан. За тэгээд тулаг коуч ирээд ямартаж бас ингээд хожлуудаа аваад плей-оффтоо шалгарсан тий. Тэгэхэд ер нь хабрууч өмнөөс тулаг коучтай ажиллаж байсан шүү дээ. Тэгэхэд ер нь одоо ер нь Монгол коуч тулаг коуч гэлтгүүгээр ер нь Монгол коучнартай ажиллах давуу болон сул тал одоо ажиллагчнаар ер нь юу байна? Юун дээр илүү за ингэчүүл ер нь илүү зүгээр юм шүү гэдэг ажиллагчдын зүйлс гэвэл юу байна? Ер нь бол Монгол коучнар бол жоохон бие төвтэй шүү дээ ер нь. Надад ер нь тэгж санагддаг шүү дээ. Одоо ингээл амар олон коучнар өдөрт Монгол тэнгуут нэг яалтчгүй нэг 10 жилийн юм их сургуулийн шавнар нь одоо лиг дээрээ том гэрээ хийдэг ч юм уу те. Яг тэн дээр бол надад жоохон за энэ л миний шав энэ л миний хүүхд би л гаргаж ирсэн гэдэг. Надад тэр нь жоохон таалагддаг. Жоохон аль аль одоо жоохон шудраг байл те нэг. Үнэхээр нэг тэр тамирчин гаргаж ирсэн бол те. За би 3 жил чамаа ингээ бэлтлээ. Миний ингээд би бол ийм статустай коуч.
миний 3 жилийн одоо 1 цагийн бэлтгэл нь одоо 2 цагийн бэлтгэл нь 50,000 төгрөг юм те. Одоо чи 3 жил надаа ингээд ийм цагийг би чамд ингээд зохицууллаа. Би чамайг ийм хэмжээнд хүргэлээ. Одоо ингээд чи ингээд багштай ч юм уу нэг ийм төлбөр төлөх юм байна. Тэгээ хоёулаа хийндээ хаал балгүй ийм шудраг би минь гэдэг те. Наа ч юм аягүй зур шудраг гэж шүү. Тэнд би бол өөрөөсөө миний үнцгээс бодлыг би тэгж боддог байхгүй. Ер нь коуч агшааны харилцаа тиймэрхүү билээ шудраг юм байна те. Гэтэ яг Монгол коуч нарыг муу гэж хэлээгүй л дээ. Тийм. Үсгэх юм. Толгой огш бол энэ жил бас ингээд өөрийгөө батлаад харууллаа, чадлаа. Ер нь мундаг байлаа. Тэгээ тулгын коуч ер нь багийг удирдах явж байгаа арга барилын юм яг ямар хөө санагдсан юм. Ямар хөө арга барилаар эсвэл багийг удирдах явдаг юм бэ? Тэрийг бол яг одоо хүмүүс яг ажиллах юм бол шал төсөөснөө шал өөр ертөнц. Шал өөр ертөнц. Ер нь бол аль болох бэлтгэл дээр ядраахгүй. За. Ер нь ядраахгүй, бараг гүйлэхгүй. Тэгээ ер нь бол байнгын шийдэлт, ингээ оновчтой шийдэл заавал хийгээд. Чи 10 хийх бол заавал 10 хий. Тэгээ шугамдаа заавал хүр. Тэ. Тэгээ би нэг амар ядраахгүй хүчлэхгүй. Үнэхээр бэлтгэлтэй тамирч бол имлэгт нь үзвэл имлэг рүү нэрээд юм уу те. Манай тамирч яаж ин те. Тэгээ ямар ч бэлтгэлийн нэг 2 цагт бол эхлээд warm up хийгээд тэгээ ер нь голцоо шийдэлт явна. Тэгээд өөрийнхөө нөгөө хувилбаруудаа юм яг баталгаажуулаад тийм. Тэрийг бол амар ингээд баймаа давтаж залхахтал нь бүр. Цажигнаа суудлаа гэдэг шиг юм тийм. Тэрийг бол яг залхахтал нь заримдаа бүр ингээд яах хурдан тарчаасаа гэж заримдаа бүр бид нэр бол ганц нэг удаа тийм тохиолдлоос байж л. Гэтэ яг бас толгой хөвчөөс сурсан юм биднэрт бол их байгаа. Тэгэд улирлын дундуур за Хьюга ирлээ. За Хьюга бол би бас энэ үлэлийг ер нь хамгийн key тоглогчдын нэг гэж харж байгаа. Ер нь бол яг Falcons дээр ирсэн. Falcons-ийн баг хамгийн жилд ер нь хамгийн зөв нүүдэл байх. Хьюга авсан. Тэгэд ер нь Хьюгатай нэг баг болох цаа чин талбайд дээрх үр ашиг ч юм уу. Ер нь Хьюгатай нэг баг болох талаар бас прогресс сайн дүүр шүү дээ ер нь. Тий. Хуугатай ер нь ах トゥ ахч нэмэхтэй талбайд ахч нэмэхтэй. Цаа чин бол амар энэ шудрах шүү дээ. Цаа чин бол үнэхээр зарчим шудрах. Тэгээд би бол бас энэ жил ажиллахад бол хууга талбай дээр яагаад энэ сайн тоглож байгаа, яаж ялгарч байгааг нь бол бэлтгэл дээр л ажилласан. Ер нь бэлтгэл болгоны дараа ганцаараа шийдээд ч юм уу. Тэгээ яг тэр нэг одоо гүйлтэй шийдэлтэн дээр ганцаархнаа одоо завжнаас гол хүртэл гүйдэг. Тэгээ бус нь бол завжнаас тэгээ 3 шугам хүртэл ингээл гүйж байгаа. Хууга заавал ингэж гүйдэг. Заавал нэг удаа битээр хамт шийдэлт хийжсэн чинь тэгээ нэг хууга нэг дүүгээр авахулжсэн чинь нэг бөмбөг нь орохгүй сүүлийн нэг яг нэг 7-8 тэгсэн чинь үржигнээсээ уурлаад бөмбөгөө цөлөөд бүр ингээд яг шаарлахаа плей-оффын өмнө шүү дээ. Найтсын өмнө. Тэгэж өөрийгөө амар хурцлдаг. Тэр нь бол амар юм ээж аав нь бол хуугаг бас амар сайн хүмүүжүүлсэн. Ер нь би яг ээж аавтай нь болцоод бол амар тийм гоё энергитэй угаасаа л гоё хүүхдтэй гэж тэгэж мэдэрч ирсэн юм аа. Ээж аав спорт бол амар. Үнэхээр амар. Хуугагийн ээж нь зөв эрхээ өрөөл зургт ингээд зогт гэж байгаа юм шиг. Nice. Тэгээд аргуултаас шүгээг нөгөө нэг тэр чин бисэж тоглох гэдэг. Бас нэг өөрийгөө нэг залуу тамирчид нэг харуулчих те. Нэг өөрийгөө баталчих гэдэг нэг бас хүсэл байсан болов уу гэж бодож байна л бас. Ер нь бол төсөөснөөс илүү их амар их хүсэл байсан баха бүр. Яг Night Caesar бол үнэхээр амар өөрийгөө локлсон. Тэр яг байрлаж яхад бол буудалтай. За тэгээд мэдээж драфтын сонголт өсгөөтэй бас ярих юм байхгүй. Мэдээж ер нь ихний бараг л бас багийн key 3 тоглогч нэг гэж бол Монгол хошоос гэж хараад байгаа. Өсгөөтэй бас цаад ч бас анхны жилээ л за гэхдээ бараг 2 3 дахь жилийн нэмшил байлаа да ер нь бол. Натаас тэг яг хизээ хэзээ 3 4 жил тоглолцсон. Дэг суудсан бүр. Өсгөө бол бас энэ жил бас үнэхээр драфтын нэг шиг тоглолоо шүү дээ. Ер нь бол яг үнэхээр гахалтай бүр. Тэгээд өсгөөч гэсэн ер нь бол тэгээд одоо ер нь бас хүмүүжлийн хувьд ярих юм бол яг бас имэтигээ ингээд хоёулаа байдаг. Тэгээд ер нь бол амар зөв хүүхэд. Ер нь би бас тийг анх тэгж боддгоо байсан. Тэгээд өөрөөхтэй бас сүүл цагсыг ингээд тоглож гисэн хэд бол шал өөр төвшин байгаа байхгүй.
Тэгээд одоо нэг асуулт байгаа юм л да. Мэдээж сая бол бас өдрийн дундор нэг маш сайн юм спонсортой боллоо тий хаан толгойд. Энэ бас мэдээж одоо сайн тамирч давхад ч юм уу те нэлээд бас нөлөөс үзүүлсэн бодоо Wesley авах мах ч юм уу те. Тэгэхээр бас мэдээж арайг үдэл бас миний хувьд бол Falcons ялангуяа нэлээд бас ер нь дайггүй сайн импорт юм гэдэг би хүлээлттэй байгаа. Тэгээд энэ үрлээ Pele болон Wesley-гийн талаар би бас асуу гэж бодоод байна л да. Бас тэрс нь би энэ дунд яг би Ross-ыг тамирч бас бүр тусна ярих гэж бодоод байна. Энэ чинь яг Emily-гээс бас гаргаж ирсэн хамгийн чухал бас хүн шүү дээ. Тэгэхээр би бас энэ хүнд бас сохих хэвчээс хөндлийг үзүүлээд бас гоё ярих гэж бодож байгаа. Яг энэ юм нэхлээд яг Pele Wesley хоёрын тухай. Pele бол яг л Broch нэг айгүй хүүхч гэдэг байна шүү дээ. Яг 10 настай хүүхч. Үнэхээр маа зүр. Хамт авах хизээч өөддөг шүү дээ. Яг нэг тэр тоглолтын дээр хүртэл гаргадаг тэр реакшнууд нь хүртэл нэг унчаа шалан дээр хөвчөөл ингэж хөвцөө босч ирж байгаа. Цаа ч юм бол ямар үед маазрахаа мэддэг бүр. Тэр нэг одоо цаадах ямар нэг MB тоглосон юм эго гэдэг тийм юм байхгүй. Байхгүй. Нэгч байхгүй. Тэгээ ингээд би л асуухгүй бол яг асуухаар бол яг бүгдийн аймаг гоё ярьж байгаа. Яг миний сонсоход л яг Ben Simmons-тай амар найз юм билээ. Тэгээд цаачаа уусаа нэг яг маазардаг ч гэсэн яг тоглолт Монголын өмнөөс шал өөр болчихсон. Цаг бас 2 цагийн өмнө ирэл ингээд дуу сонсоод л байж хүн юм аахгүй. Wesley бас яг тийм. Тэр яг мэрэгжлийн гэдэг нэг цаанаа л яг бусад импортуудаас үнэхээр аим харагдаж байна. Wesley бол бараг 4 цагийн өмнө ирээд ган дотор ингээд эрдэнэтэй дасгал бие халаагаал төмөр жоохон өргөж явал тэгэл орж ирэл байж. Хөө 4 цаг бас нэлээд иртээс. Аим шүү дээ ирнэ. Хамгийн дөрөнд Wesley ирсэн байж. Тэгэл манай нэг хүчний залхуулагч 50 нах чинь Wesley бол энд ирсэн юм хийгээ гарлаа шүү гэдэг тоглолтын өмнө хэлж байгаа юм чинь. Бас нэг багийнхаа мессеж өгöd шүү дээ. Энэ би ингэж мэрэгжлийн намч болж ингэж явдیں۔ Шүү гэдэг. Ийм рутинээр байдаг шүү гэдэг бас нэг. Хүмүүс бол тэгэл Wesley-г бол зарим нь бол ам муутай л юм байдаг. Янз бүрийн сонсоод би бол бас Wesley-г бас жоохон буруу л боддог байсан. Тэг яг нэг баг болоод ингээд байхад бол сод ярилцаж шал өөр юм чи. Ер нь тэр хоёул илээх гэдэг лөө. Тийм. Ер нь тийм. Wesley Pele хоёул илээх юм. Тэр нь тэр бас лайфстайл өсөж өс юм хамаагүй. Тийм. Хамаагүй юм цэвэрхэн ер нь одоогоос илээч амар өвөл болохгүй халуун газар юм чинь би өөрийгөө арчлахгүй бол үнэхээр муухайш тэр нь бол хүний доор орсон тэндээ бол ер нь. Тийм. Энэ бусад импортуудаас ажиглахад бол шал арай л өөр юм. Ер нь type style нь шал өөр. За Ross-ийн хувьд бол надад зүгээр Ross гэдэг хүний дээр work ethic ч юм уу тэр бол надад бас үнэхээр юм яг мэрэгжлийн санагдаад байдгийн. Бас ялгаагүй бие авч явж байгаа. Тэгээд Ross-ийн хувьд бас маш чухал бас үрийг гүйцэтгэж шаарддаг. Ер нь Ross-ийн тухайд байвал. Тэр Ross бол аим шартаа шүү дээ. Үнэхээр аим бас яг тэр шартаа мөртлөө яг чаддаг л та бүр. Тэр нь бүр амар хүндэлмээр. Тэр нь бол бидний яг юм яг ах шиг байдаг шүү дээ. Уусаа одоо жоохон одоо 38 байх. Пүү бас энэ л ах гэж байна. Тэгсэн мөртлөө бас амар шаргууч цаа чинь. Ер нь эмлиг тоглож байхад л бүгднийх нь өгцгийг өшгөлнө лигд орж байгаа л хэлдэг байсан шүү. Нөө налах бисанаас хасагдсан шүү. Тийм шүү. Тэнд тэр шарнда тэр орцсон байна те. Тэгснээ нөө манайх хамгийн сүүлд нь заавал нөө нэг плейн тоглох гээд TLG-тэй биш нөө нэг Бизанта таарил да гэдэг бүр заалбар болохгүй зүгээр хожихаараа л явъя. Тэгээс Бизаны зөв өгзгийн өчгөлмөр байна л гэдэг бүр байн хэлдэг байсан. Нилээ бас дутуу үнэлсэн мэт юм шиг заа. Тэгээд бид нөө нэг Ross-тэй байн хэлдэг байсан нөө нэг лигд ороод тэгээ нөлөөллийн дондор одоо ингээд бид нар бол ингээд энэ семифинал ч юм уу файнал гарна гэж юу бодохгүй байгаа шүү дээ. Тэгэхээр Ross бол үргэлж ингээд бэлтгэл болон дараа Let's go to championship гэдэг юусэн өдөр болгон бүр тэгж хантын бэлтээд ирсэн байна. Тийм. Тэгээ бид нар бол тэгээд ингээд ажиглалыг одоо бодох нь бол ингээд Ross-аас ингээд авах сурах юм зөндөл байгаа. Бэлэн байсан байна те тэр юу. Цаа ч юм бол одоо Монгол тэр 7 хоногийн дараа ирэх юм шиг л. Тийм үү. Тийм. Тэгээ яг юу хийх нь л яг ярилцаагүй. Одоо л нөгөө нэг Азийн нөгөө нэг Хонконг төлөө нөгөө нэг бэлтгэл оруулаад юу 10 тийм байл. 6-гийн. Тэгээ тэрийгээ дуусгаад ер нь наашаа ирэх юм шиг л.
За тэгээд одоо би ихний шатнд болсон Knights-тэй цувралыг эхлээд та чи 2-0 гэж хэлчихлээ те. Тэгсэн шүү дээ. За яг тухайн 2-0 гээд тэгшээ. Тэгэхэд ер нь багийн уур амьсгалтай ер нь ингээд down business сүүл ингээд за comeback штэ гэдэг тийм юутай байсан. Яг тухайн бодитоор нэг хэлвэл ер нь. Яг тухайн 2-0 болол яг хүн болгон л өөр бодсон. За угаасаа л одоо ингээд тодорчлаа дуусгая 2-0-аас ялангуяа BCH эсрэг гэж зөндөө тийм бодлоо зөндөө. Гэтэ яг бүгдээрээ амар ярилцаад яг тэн дээр бол нэг хүн амар орж ирсэн манай багт сэтгэл зүйч ихч. Оосаа. Тэр ихч бүр үнэхээр яг манай дээр ирэхийн өмнө волейболын лигийг бас мөнгө авахлахад тэр хүртэл явсан гэлөө авраг авахсан гэлөө. Тэгэл ингээд бид нэр орой болгоно бид нар байрлалц маашд буудал дээр л ингээд амар их сэтгэл зүйн. Одоо яг яах юм чи яг юу хийх юм талбай дээр гараад чи яг юу хийх юм дээр ингээд дүрсэлч юм ингээд хүн болгонтой ингээд тулж ячаад тэгээ яг бүгдээрээ ингээд сүултээ ингээд хамтдаа яг яаж чадах юм гээл. Тэгээ тэр сэтгэл зүйч бүр биднэрт бүр шал өөр төлөөс толгойг авчихсан байхгүй. Тэгээ наач бол үнэхээр мундаг хүн тань зүг итгэж гээл. Jesus Christ зүгээр итгэдэг. Тэгэл тэр их ч бас амар их том нөлөөлсөн. Ментал талаас нь та нарыг бас бэлэн болгосон байна тийм. Тэгээд толгойгч бас нэг тамиртай улам загинж багихгүй те. Зүгээр хэдүүлээ чадна штэ гэвсэн. Бид нэр угаасаа чадна гэдэг. Ингээд урам зориг бол амар их дүүрэн байсан. Тэгээд яг их нь бас өсгөө бэртэлтэйж байсан. Тэгээд яг тэг гүрийгсээр агаад л ер нь хож чадсан шүү дээ. Бэртэлтэй мөртлөөр. Тэгээ угаасаа нэг тэр нэг цувралын турш нэг жоохон хэрүүл маргаан зодон модон нэг гарсан нэг тиймэрхүү юм бол гарсан. Тэгээ би яг тэр тухайн үед байгаагүй болохоор бас яг хамгийн сүүлд нарсан. Яг тэрнээс хойш өсгөө таагаа наваа хайчтэй хоёлаа хайртай болох хамт явах хажууд байж ш та. Тэр би бас тэрийг асах гээд байгаа юм лээ. Тэгэхэд нэг Warren Square-ийн донд нэг үл ойлголт болоод байсан. Тэр талаар ер нь өсөөгөө сонсоход ер нь яг зүгээр яг юу болсон бэ? За зүгээр л яг жоохон Warren болохоор бол нөгөө нэг юу юм л. Яг нь халф тамирч хоёр багч яг дээшээ нэг шатаар гараад нэг наан цаана өрөөндөө лок румтэй шүү дээ юуж чинь тий. Warren бол яг угаасаа л өөрөө сайн тоглогч тий. Яг амар их нөгөө эсрэг багийнхаа тоглогчийн шатаах гэж угаасаа талбай дээр хатал амар юм яриад байдаг байхгүй бүр. Юу гэж. Тэгээ зүгээр ер нь тэгэл яг бидний өмнөөс шийдчихэл эргэж хараад ямар нэгэн celebration хийгээд ч юм уу яг тэгэж амар их шатаах гад одоо Dylan Brooks гэх юм уу яг тэр үйлдэл нь бол надад тийг санагдсан шүү дээ. Тэгэхээр өөрөө чадж байгаа юм л да. Тэн дээр бол би нэг бас аль алийг буруутгахдаггүй шүү дээ. Угаасаа өсгөөд бас энээс илүү том цохол зөндөөл ирнэ. Угаасаа лиг дээр ах нар яадаг үлээ те. Ер нь бол шоглон тэгэл нүд нь хатган зохихч үе байж тэгэл зөндөөл юм байгаа тийм. Тэр болгон дээр өсгөө тэгээд анхаарах хоёр нөр дээр. Урдаж тэгээд бро өсгөөл яасан юм шүү. Та хайччваа. Ингээд ах чинь. Тэрнээс та одоо хамт байнга яваа шүү заа. За хүн дээрс нь танаа багт нэг бас туршлага тоглож байсан төвийн тоглогч дээр тий. Батгой. За энэ нь ер нь багт үзүүлсэн нөлөө ер нь бас яг л нэг юм нэг ардаад гэж би ярьдаг шүү дээ. Ингээ багийнхаа нэг дүү магадгүй талбай дээр дэлгүүл хамгийн түрүүнд очиод нэг бас хэдэн ч юм үйл гарсан даа үгүйс. Тэгсэн. Цаа ч бас амар түшигтэй шүү дээ. Бас амар ер нь амар гоё ярина ер нь. Ер нь бол энэ ингэдэж шүү, тэгдэж шүү гэл те. Тэр туршлага бас өөр байгаа шүү дээ. Тэнгүүтээ нэг дараагийн нэг цохилтноос ингээд яг 100% яахгүй ч гэсэн нэг 30-40% ингээд жоохон ингээд ойлголоо мэдрэлээ. Чам одоо угаасаа л ингэнэ гээд. Тэг тэрэндээ ингээ байж игээд угаасаа яг зөндөө юм зөвлөгөөг өгч байгаа юм чи бүгдэнд нь. За тэгээд Knights-ыг хожоод гараад ирлээ. За тэгээд хөлгүүттэй таарсан. За хөлгүүттэй таарсан цувралын тухайд ер нь тухайн цуврал яг сансандаа хүртэл тоглож чадсан уу? Тухайн цувралын талаар ямар хөө зүйлсээр нь болов дундуур нь ч юм уу? Миний хувьд бол хөлгүүттэй цуврал дээр бол ер нь хангалттай манайх яг 100% Knights-тай тоглож чадаагүй гэж бодож байгаа юм. Жон тайвширсан үсэлэг яг 70% таа л тоглосоох манайх. 60-70% таа л ер нь. Яг бүрэн яг өөртөө юмаа гаргаж чадахгүй. Тэгээд ер нь бол цаанаа л нэг бэртэл гимтэлтэй ч юм уу те.
Тэгээ жоохон тайвширсан ер нь за ер нь болчихжээ ч юм уу те. Яг тэрийг бол тамирчд бол яг зарим нь бол тэгж боцлох. Тэгээ бас арын алмалнаас яг жоохон тим жоохон мессежийг жоохон өгөл. Яг Бронксо тоглох үеэр яг сэтгэл зүг бас нэг жоохон зарим үед жоохон ингээд хангалттай болцсон. Одоо ер нь яг хожигдсан жоохон хамаагүй зөв бүх юмаа гаргаад тоглоё гэж яг хинч тэгэж хэлвэл хинч яг юу вэ энэ тоглолтын өмнө юм ярьж бид нэр хожигдсан ч хамаагүй гэж байгаа юм уу гээд шууд нэг дайжилж ирсэн сэтгэл зүйн нэг жоохон унах бах тий. Тиймэрхүү мэдрэмж бол байсан. Яг бид нэр яг цувралын дараа бөөндөө уулзж явах тэгэж ярилцсан байхгүй. Бид нэр яг энэ дээр жоохон алдсан юм байна гэдэг тамирчдаараа яг тиймэрхүү юм болсон юм. Яг тэгээд нэг яг магадгүй ийм филинг төрөх байх миний хувьд зүгээр. Ингээд тамирчдаа тгээ хэлчихэр нэг ер нь ингээд за угаасаа хийх бид нэг болцсон гэж байгаа юм шүү дээ. Ер нь ингээд энэ үйл хангалттай ингээд ер нь зүгээр ингээд амжилт үзүүлсэн гэж харж байгаа юм байл үү дээ гэж хараад миний хувьд жоохон тайвшрах эсвэл бас нэг жоохон бас яагаад ингэж бодож байгаа юм бол гэдэг бодол төрөх байх зүгээр. Тамирчны зүгээс харвал ер нь би бол тэгж болохгүй бол гэж бодож байгаа ер нь. Тэг амьдралдаа анх удаа тийм сонссон болохоор ер нь одоо ер нь яг юу гэмэрч одоо яг чухал ингэж семифиналчтэй семифиналчтэй тэр чинь. Тэгээд яг тэр үед яг ирсэн нэг хангалттай гэж үзэж байгаа юм болоо гэж бодсон юм. Ер нь бол яг эсвэл биднийг эмлигээс гарч ирээд энэ хүртэл явсан гэдэг хангалттай гэж бодож байгаа юм л гэж бодсон. Тэгэхээр жоохон сэтгэл гонцгой л байсан юм. Тэгэж сая бас ярьснаар ерөнхийдөө Falcons багийн арын алба ер нь яаж ажилладаг вэ? Ямархуу байдлаар ажилладаг одоо баг бүрэлдэхүүний хувьд ч юм уу эсвэл тэр талаар ер нь арын ал гэх юм бол яг 3 одоо head coach, assistant coach, тэгээ дахиад туслах coach. Тэгээд хүчний тасгалжуулагч, тэгээ яг арын албаны хүмүүл орчуулагч байгаа. 2 орчуулагчтай. Тэр Пелигийн контракт дээр тэрийг нэг ярих гэж. Манай нэг багийн орчуулагч MZ гэдэг нэг дүү байдаг. Тэр яг тэр чинь нэг яг Америкт илээд өссөн аахгүй. Яг илээд өссөн. Тэгээд илээд өссөн болохоор нэг тэндээ high school, middle school бүгдэнд нь сурцсан. Яг найзууд нь хар мар болохоор тэгээд нэг accent нь болохоор яг нэг слангууд нь яг нэг слангууд нь яг л нэг харууд их шиг. Тэгээ өөрөө яг өөрийнх нь сонирхож байгаа юм яг уусаа яг хөгжимтэй яг нэг сонсдог дуу муу жанр нь бүх юм нэжлэхэн болчиход. Тэгээ таачаа Росстай ингээд ер нь явдаг гэсэн юм. Тэгээ яг Росс болоо. Тэгээ яг Пелиэр таарад Пелитэй ингээд ер нь байн хамт яваад. Ер нь ингээд яг тим орчуулагч бол Монголд ихтэй байхгүй шүү нэрээ. Өөрийнхөө хувийн машинаар ингээд бүх юмд нь ингээд явж өгөөд явчих гэсэн газарт нь очиод ямаараа нэмэрээ ингээд бараг гэрт нь аягийн ногоо хийж байгаа. Стүрхээ сайн найзууд болсон юм. Үнэхээр сайн найзууд. Тэгээ яг маа Пелич нөгөөт тэгсэн гэж байна. Чи одоо ер нь гэр нь ярамт тахгүй. Чи одоо ийшээ ингээд хол явж хахаар маань чип ав гээд манад амт чимдамаа хүрээд ирэхэд хамт амьдрээ. Яа nice. Тэгээ яг том өрөөнийхэн бөөдөнд амьдарч ах нэг. Тэгэл хамт PlayStation тоглоод ерөөс ингээд тэгээ хамт гарч хоол идэл ерөөс ингээд найзууд болцсон. Тэнгүүтээ нөгөө нэг Пеле ирэхгүй бол толгой огш магч байнг. Эмзий яачаа гэд яасан чи зүгээр чиний бичсэн зүгээр гэд нөгөө нэг Пелег биш эмзигээ кэрлж эхлээд тэгэл яг нөгөө нэг сүүл тэгсэн шүү дээ Пеле. За дараа жил Монголын ямар нэгэн альч багт ирсэн миний энэ гэрээнд заавал эмзий байх ёстой. Заавал тэггүй бол би тэр багтаа тоглохгүй. Нэг тийм найзууд болсон. Гэхдээ бас нэг гэрэн дээр тосгох хэмжээний ихэр чи амар найзууд заавал эмзий байх ёстой гэдэг. Өөр ямар ч орчуулагч байл би ажиллахгүй гэж. Угаасаа гоё гэдэг хавс. Бид нар ч гэсэн гадаад очил яг тэнгуут яг бидний ингээ ойлгож мэддэг ингээд ямар ч үед хамт байж мэддэг те ингээд цэцгэлээсээ ингээд байхаар ч ингээд хүн цаанаад нэг гоё санагдаж шүү дээ. Найзууд чиг яг одоо би одоо ингээд гадаад очсон чинь яг манай Монгол найз чиг яг тийм өөрөөр нь хэлээр яриад тийм хүн байвал бас гоё шүү дээ. Төрхтэй санагдаж байлаа. Чи бас ихтэй гоё. Миний гэрэн дээр заавал и байх хэрэгтэй гэдэг. Тэгээд юу Wesley-гүүд бол бараг жоохон монголчсон байна уу? Бараг тий. За бараг UBK бод одоо Дэнмартаас хүнсээ аваад амьдрчлаг бараг тийм байна уу?
тий ер нь бол байнга нөө нэг UBK XL виулийн нөө нэг албаар бас харин тий байнга доод. Тэг яг цаачин бол слайм цэмгэр ер нь бол яг хүмүүс бол гадуур тэгэл цаа чи ингээл жоохон ингээл гарч орд ингээл шоуддаг юм уу тий. Яг тийм байж болох л ах. Гэтэ ер нь бол бид нэр Wesley угаасаа ингээд хой золонго сакс болох гэж хэрэггүй. Тийм шнэ. Тийм жаарчлсан болсон шүү дээ угаасаа. Хүн сарны сум юм байна. Бэлтгэлийн ирж ийн тоглолтоо сайн хийж ийн тий. Таслаагүй ямар ч асуудал байхгүй. Тэр угаасаа хэн ч хамаагүй шүү дээ угаасаа. Хүн зүгээр чаддаг юм хийж ийн мөнгө авч ийн тий. Гоё яаж амьдрын уу? Тий ажиллаа хийж ийн угаасаа чадж байгаа байхгүй. Тэгээс гэр мэрлэн орнгот үнэхээр цэвэрхэн бүр ингээд шал мал нь баг ингээд халтаж унмар тийм цэвэрхэн. Тийм. Ааш. Тэр нэг сүүлд нэг хүн орсон гэж тэ. Гэрээс нь гарахгүй байхын аргагүй угаасаа. Угаасаа нэрнгээсээ. Үнэхээр цэвэрхэн байна те цаачин тийм. Үнэхээр цэвэр. Угаасаа нэг 7 он бол нэг Филиппин нөө цэвэрлэгчнэр байдаг те. За тийм. Тэднийг л угаасаа дуусдаг гэсэн юм. Цэвэрлэлтэй байнга гэрээс нь авах угаасаа л дана бок юм шүү дээ. Бараг манахаас ирэх. Бараг л энэ хавцаа гэдэг юм. За тэгээд ямар ч тач энэ удирдал ингээд өнгөрсөн байна. Тэгээд дараа жилийн удирдал бас ер нь зөв миний бодлоор цогцохоо плейг авчрах магадaltaй гэж би бол хараад байгаа. Яг хоо Falcons-ийн хувьд юу ямар нэг импорт ч юм эсвэл шилжих төлөвлөгөөний талаар зүгээр одоо тиймэрхүү мэдээлэл одоо хэрэг зөв брод мэдгдсэн бол хэлж болох бол зүгээр. За Хьюго бол Вьетнам явж байгаа гэдэг би юм сонсож байгаа. Энэ зундаа зүгээр. Тийм. Хууга одоо хов лиг рүү өргөдөж тоглолоо. Тэгээд тэрнээсээ одоо бүтэнсөө төр ирээд нэг хонцоо шууд Вьетнам лиг рүү явах юм. Цааш энэ зам бас нэг левел ап хийж ялаа. Яг тэнд бол цалин нь бол нэг аим. Тийм мэдээж тийм. Сайн биш л. Гэтэ яг энд зүгээр энд байж ахаар гээд тийм шүү дээ. Гүрүү зарсаар явж байгаа байхгүй. Nice. Тэгээд энэ бол ер нь одоо яг Falcons хувьд нэг юу нэм л байгаа миний хувьд яг энэ жил тоглосон сайн core roster бүрэлдэхүүн байгаа шүү дээ тамирч байгаа шүү дээ. Тэднийг хадгалж үлдэхүүгүй. Яг тэгвэл одоо эн чинь нэг залуу тамирч дээр нэг үлээр сайн тоглолцохоор том багууд чинь яаж санал тавьж одоо ямархуу байдлаар бас ингэж өөрсдөө авах гэж үздэг үлээ те. Тийм учраас тэрэн дээр ер нь ямар хүлээлт байна. Тэрэн дээр бол одоо өөнөх сайн мэдж байгаа хөөх. Өрнөнөх. Яг цаачин ихтэй ажиллаа одоо хийгээл явж байгаа сайн. Ер нь бол өдөр болгон л бараг UG хаваар ингээл явж байгаа юм тийм. Тэгэл цаачин бол сая ингээд коуч ингээд ярилж байгаа авчиж өмчрээд ер нь тоглогчийн хувьд бол ер нь бодсон юм байгалах. Одоо жинхэнэ нэг LeBron ажилтдаг шиг юугаа нэг жинхэнэ тамирчтай уулзаж явж байгаа юм биш үү те. Энэ бол тэгэл бүх тамирчтай санал тавиал явж байгаа. Зөв. Окей. За тэгээд ямар ч тач дээдлийг хувьд болохоор юм байна. Дараагийн хувьд болохоор юм байгаа юм. Одоо болохоор би жоо MCB ярих гэж бодож байна. Ер нь MCB таанаас тоглодог байсан ямар сургуулаас бас мэдгүй олон байгаа бах те. Тэр талаар MCB гэж ярих. Би ч юм бол сайн раацтай нэг Монголын 2 гавьяатын гар дамжчихлаа. Энэ бол тэгээд цагаан огч бол угаасаа анхны багш. Тэр нь би Итүгнээс оюутнаа төгссөн. Тэгээд саксны ер нь яг эд үе байсан гэх юм уу. Тэгээд яг нэг 2 удаа нэг одоо өвдгөндөө хагалгаа хийлгээд ACL-ээ таслаад 2 удаа. Тэгээд 2 удаа оржсэн би. Тэгээд яг одоо ихтэй би бодоход энэ зэрэгтэй тоглож байгаанаас их юм гэж боддог байхгүй. 2 ACL-ийн дараа энэ хүртэл одоо тоглож байгаа нь уу? Тийм. Тэгээд ер нь бол заримдаа жоохон шантарх юм байна шүү. Тэгэхэд манай ер нь гэр бүлийнхээ дээр чи ер нь таягтай алах 0-аар чадахгүй байсан үеэ санаараа ч юм нэг одоо яг тиймэрхүү үеэ л зөндөө байсан байхгүй. Яг хоо Итүгэнд тогт бол амар яг анх цогоогч нэг хасаа хөлгүүдийн коуч өстэй ер нь. Тэгээд тэндээ нэг юм хүүхдийн академи байгуулсан ер нь. Одоо нэг хуучин нэг өөрөө Дэвис гэдэг баг тоглодог өстэй ер нь. Чөтгөрүүд гэдэг. Тэрийнхаа нэрийг хасын хөлгүүдийн анхны нэг SPL Дэвис гэдэг. Тэгээ бид нэр анх тэр нь ер нь тоглож байгаа л тэгээ Итүгэнд цогоогч нэг очиж гэрээ хийгээл хамтарч ажиллахаар бол тэгсэн чинь яг тэндээсээ нэг хитүү хүүхдүүд аваад тэгээд ер нь бас нэг тамирын дундаас анхаа түрүү ингээл тэгэл ингээл хүмүүс дөөгдөл манай талгаач дүлгөө ингээл тэгээд ингээд нэг юм гоё баг өсгөөд тэгээд эхний жилдээ бид нар чинь 7-8 уулаа бас 4 мөрт оржсэн байхгүй. Тэгээд хүмүүс энэ одоо хаанхын сургууль юу вэ? Юу гараад ирээгээ гайхаад тэгэл яг хөө тэрийгээ за ер нь оюутны лигт энэ гоё болох юм гээл тэ сургуулаас амар дэмжиж Итүгнээс бол үнэхээр их дэмждэг байсан.
Тэгээд сургуулаас дэмжиж бид чинь цаашдаа бүр ингээд оюутны лиг ингээд амар гоё болж гисэн нэг тэнүүнээ авахстай. Оюутны өндрийг. Тэнүүнээ аваад ер нь л бүх юм ер нь л гоё бол. Оюутны лиг нэг л хуучин оюутны лиг бол хүмүүс мэддэггүй байсан шүү дээ. Тэнгүүт одоо бол оюутны лиг ингээ амар гоё хайп болгож байгаа юм. Ер нь. Тэгээд бид нар чинь тоглож байгаа. Тэгээд яг нэг авраг авдаг жилийн ярих юм бол тэр л хамгийн мартагдахааргүй. Моста финалдаг уу? Тий. Моста финалдаг. Тэгээд манай эмэгтэй бас Моста финалдад авраг авдаг шүү дээ. Тийм. Хоёр эрэгтэй эмэгтэй хоёулаа авраг авдаг. Индрайдер байсан. Тийм, Индрайдер, цацаа Индрайдер байсан. Тэгээд тэр үйлрэл чинь дөг, би, уул, тэгээд одоо Мөнхбаатар бид хэд чинь яг байсан. Багийн кор гэсэн юм шүү дээ. Яа энэ алдаатай бүрэлдэхүүн байсан л та тэр бол. Түүг ихээр Мөнхбаат байсан. Тэгээд Данзан даш гээд. Юу нь бол өндрийн хувьд бол аим өндөр байсан. Тухайн драфтаар бол бараг ихний 3 4 нэгтгэн байсан гэдэг. Яг баясаа байсан баг тийм. Тэгээ эсрэг талаас гэсэн аягүй сайн бүлт байсан. Баясаа дөөжи гээл мөөдөө гээл яг л тухайн үеийнхээ бүх шилдэгүүд л байсан. Яг тэр үлрэл ярих юм бол хамгийн яг бас файнал гараад ирэх боломжтой баг нь худалдаа байсан. Тэр бол бас амар бүлтгүнтэй. Яг ийм бараг жигит 5 3 8 ирсэн. Эсэф гэж. Тэгээ MCB чи эсэф хэлж өндөр. Тийм. Яг тийм биш. Яг юм шатгансан бүр ингээд яг хэнийгээс одооны Бронкс гэх оюутны лигийнх юм бол одоо тийг санагддагс. Тэгэл бид нар чинь үлрэл ер нь л бараг хожигдлгүй бас явсаргал. Тэгээ ер нь тэр үеийн манай баг аим гойс бүр гэртээ яриад би бинээс хандаг бүр. Оройн дахиж уулзах гэл юу хийх вэ гэл яаж үү зүгээр уулзах. Зүгээр хідүүлээ машинтай цанжин болдог орчоод ирэх вэ гэл маазраад гээд яг л тийм л амар дотнос. Тэгээ маа хоёр талигаач бас ярихын арга, дуртахын аргагүй. Та хоёр ч юм бол бас одоо байсан бол бас үнэхээр бас 3 4 авраг авсан байгаа. 3 4 авраг авсан байгаа. Ер нь бол өөртөө бас тэр нэг локал тэгнэ амар. Би бас яг одоо тэр хоёрын түүний талаар бас ер нь дурсаад бас ер нь ярих гэж бодоод байгаа. Ихэд тэр хоёр хүмүүс өнгөрсөн гоё дурсамж те талбай дээр одоо гэдэг ч юм уу тийм их гоё зүйлээс нь хуваалцвал ер нь нэг ер нь. Уулын хувьд бол аим шаардтай байсан. Үгүйс бүгд дээрээ л мэдэх аим шаардтай. Тэгэл бас амар талбай дээр бол амар өнгөрөө. Гэтэ чаддаг. Яг нэг бид нэг аврагын талаа гараад ирсэн чинь нэг дуучин Укагийн сторон дээр илүү нэг хиний сторон дээр лээ. Уул ингээд 2 дугаар үед бөмбөг залаа гүйжсэн аа. Ингээд уцруу зааснаа. Дуучин уу? Тий, манай хувцалахаар шампансаг оруулаад иргээд нэг юм яг тэгэж 2 дугаар үед яг тэгж ийсэн шүү дээ. Ука. Уул. Тэгээд бид нар яг тэгчихсэн аахгүй. Өмнөх оройн нойр хүрдгүү жоохон. Финал нэг. Тий. Тэгээд дөг нэг жаанда хүрээд ирс хоёлаа нэг машинтайгаар үүд манай гадар үүд хойлж байгаа юм ярьцгаа ягээд 10 өнгөрчсөн 11 тэгээ бид хоёр чинь 1 мэг хүртэл юм ярьцгаа. Хөө. Тэгээд цаацсан хоёлын групп дээр биччихээ. Дүүнер нэг юу яачи. Магаш бүгдээрээ нэг шампансагтай хүрээд иргээ хэлчихээ. Тэгээд яг хин авчих нь харъя гэдэг. Тэгээд бид хоёр бол магаш шампансаг гүйж байгаас зүгээр битэрийг маадэрсэн л гэж бодсон гэдэг. Тэгээ маргааш нь ингээ ирсэн чинь бүгдээрээ нэрнгээс нэг шампансагтай 10 хэдэн шампансаг гэсэн. Ямар гоё юм бэ. Ой. Яг бид нар угаасаа л хожихоо угаасаа л мэдсэн байсан угаасаа ер нь бүх юм л цаанаас сэтгэл зүй гэл. Маа дөг ч юм бол шууд сэтгэл зүй бол амар. Тэр нэг бас нэг дөрөвд үлдсэн багт лөө. Маа нэг төв данцка заслаан тавих гээд бүтэн талбайд нүүрний шугнаас бөмбөг гаргачаад тэгээ дөг бөмбөгөө авснаа. Дөг дээрээ таслаан тавихгүй. Тэгс нөгөө хүн дөг дээр ингээд даблж ирээд тэгээ нэг гарлууч хэл. Тэгсэн чинь тайм авсан. Бокс тайм аваад тэгсэн чинь дөг тайм аваачаад юуснаа данцка ингээд суудсан чи яг дээр нь ингээд зааснаа. Мань Монгол улсад яг хэний ч өдөөс бүтэн талбайд оюутны лиг вэ дээд лиг вэ хэний ч өдөөс бид хангалттай залаа гарчихна. Зүгээр наа бөмбөгөө өгөөд зүгээр зайлтаа гэж. Тэр бүр амар тэгж яг өөрийгөө тэгж боддог ерөөсөө. Намайг ямар ч хамгаалагч байсан тэр гадаад импорт байсан ч би зүгээр ийшээ задаа гарчихна. Тэр үсээ файнал дээр амар алсан шүү дээ. Тэр үг тийм шүү дээ. Яг нэг юм евро хостеп ингэж хийснэ. Нөгөө Мойсийн сэлгэнээр ингэж баруун гараа ингэж гүйд мүдг нь бол ингэж өөдөөс нь шараас олчлоо яваад таасч. Уулч гэсэн тэр 3-аас
нөгөө нэг яг нөгөө тоглолт эргүүлдэг үед нэг амар холоос амар зөрөгтэй зүр залж орчихсон шидэж мэддэг нь. Одооны яг одоо лигч Моётын лигт бол яг тим сэтгэл зүйтэй юм баг. Файнал штэ. Тэгээд зөв маш тим шийдлийг маш их зориг шаарддаг байна. Яг тэр шийдэлтийг тэр өлөлдөг уул нэг цогоогч нэг хожигддаг тоглолт нэг алдаа гаргаад нэг загнуулсан юм аа нэг жоохон загнуулаад тэгээд цогч бас ер нь бас загнуулаас загнчихдаг шүү дээ. Тэгээд загнаад тэгээд загнацсан байсан чинь бид нэг бэлтгэл нэлт очоод яг түүгэндээ сургууль дээр ингээ бүүндээ байж байгаа л 3 давхрт бид нар угсаа нэг юм өрөө мөрөөдөх нэг бичлэг үздэг. Тэгээд тэр аваар ингээ маазраа байжсэн чинь тэгээд бүгдээрээ явцсан. Тэгээд хамгийн сүүлд нь яагаад ч би үлдсэн. Тэгсэн чинь яг 0 орчоод гарч ирсэн чинь уул дөнгөж орж ирээд нэг тавчтай хүүхд байна. Жижиг нэг оймс өмсөөгүй. Дотор өрнөөс хүүхд гагаад ирсэн. Тэгсэн чинь өөлцөн шидэж шít. Шүн нэг болж явах, нэг өнгөрч явах. Тэгээ би яг манай нөө заалч нөө гаднаас юм цонхтой байхгүй. Бүрхээс цонхтой. Яг би ороод за би явлаа, ахны явлаа гэж хэлгээд үзэхгүй. Тэгсэн чинь яг тэрийг харчаад би бүр санаа зовоо шууд жоохон хар зогсож байгаа явсан шít. Нууцаар хар зогсож байгаа. Яа, яг тэрийг харахад бас ер нь яг нэлээд бас бахарсан баг тий. Бахарсан. Яг ямар ч бөмбөг авч чадахгүй байхгүй юм. Нэг тавчтай нэг жижигхэн хөвгт нэг дотор өрнө. Тэрнгөөр ингээ бөмбөг авахуулаад тэгээ өөр ингээ загнуулц тий. Тэрний шаардлагыг ингээ шаардлагацсан бүр ингээ шидэж байгаа юм чи. Ямар яг тэгжээжлэг тэр том тоглолт том шидэлтүүд ер нь унгаадаг л. Мэдээж яг одоо би бас энэ хоёр хүн байсан бол тэд бас Монголын сагснаас нэлээд топ төвшөнд яригдах тамирчид мөн бас нэг уулавч нэг хин блэ Европын явж бас бэлтгэл хий. Богданович тавд сербд бэлтгэл хийсэн. Зураг авах болтой. Бараг л Богданович бас өндөр байлгүй ялла. Нэг тэр хавт. Тэгээ нэг цаач нэг сар илүү 14 хоног бэлтгэл хийсэн. Тэгээд уулагч нь юу байсан ч нэг тэнд бас тоглох Монголгүй гэж нэг юм санал манал бас байсан шүү дээ. Ер нь сербд. Тий нэг одоо ингээд нэг Серби ямар багийн мөлийн нэг академид юм л дээ нэг оюутан хүүхд бэлдэж. Тэнд нь ингээд бэлдэж явсаар хагаад ер нь дэше Евролиг юм рүү оруулдаг. Нэг тим юмд нь бас санал ирээд өөрөө татгалцсан байхгүй юу? Хөөх, шаа Монголтой. Тийм. Тэгээ ер нь Монголтой очие гэл юм. За чин лиг тоглох гээд. Ирээ тэгэж явсан бол бас нэлээ ширхэг багийн тэмэр. Өөс амар ч маргаангүй. Асуудал. Ер нь бол миний бодоход бол Азаа нөсгөө хоёрын сайжруулсан хувилбар шүү дээ. Шидэлтэй заалт тий. Яалтч тухайдаа бас хайр гарч ирсэн шүү дээ. Тий. Тэгээд энэр бас нэг баяцаг коуч бас заавал ярих хэрэгтэй болж байна. Ер нь баяцаг коуч хүүхдүүдтэйгээ ер нь яаж ярьцдаг вэ? Одоо ямар хөө байдлаар туслах дэмждэг вэ тий? Тэр талаар ер нь бас ер нь коучийн арга барил ч юм уу брод хэлчихсэн тийм гоё үг ч юм уу тий зургийг мартдаг ч юм. Миний үед бол анх орж явахад амар хатвал байсан. Ер нь харахны бол зөндөөл миний одоо мэдих тамирчид бол ирээ шантараа гараа явж лээс. Аппликейн хийхгүй тий. Ер нь зөндөө бүгд л ер нь ирж исэн тий. Ер нь жоохон айгаал явж лээсэн удаа зөндөөл байгаа. Одоо энэ текликт үлдснээс л манхныхаас бол маань айбгоос дарин бол айб хүртэл хамт байсан. Этүүн хашаа үлгүүдийн ахлах коуч. Тий. Айб хүртэл байсан. Ер нь бүгдээрээ л байсан дөө. Тэгээд багш цагаагч бол ер нь маш олон хүүхдүүдийг ер нь хоолтойн залгуулсан шүү дээ. Ер нь бүгднийг ер нь гоё гэрээ хийж өгөхт нь хүртэл өөрөө баярлаад өнөр заяаг нэг гэрээ хийсэн багт нь тэрийн шеэр хийгээд баяр хүргэм мөргийгээд ер нь нэг тиймэрхүү өөрөө ингэ тэр хүмүүс маш их баярлалтай. Тий. Би бас энэ хүүхдийг энэ хүртэл ингэ бэлтжлээ. Тэгэл энэ шамдрын ч гэсэн ер нь бол бас амар хайртай л. Одоорхоо ер нь их айгүй юм холбоотой гэж санагдаад байдаг шин ингээд эргэх холбоотой. Тийм. Би бас яг холбоо өрөг удаж байгаа болохоор сайн мэдгүй л энэ. Яг бүгдээрээ л энэ тиймэрхүү байгаа юм шиг л ер нь. Өсгөө бол угаасаа байнга сая үлрэлийн төрс үгэнд байнга очил зөвлөгөө мөлгөө аваад л ингээд. Ингэчлээ яах вэ? Тий. Бараг ментор шиг болчих гоо. Тий. Цаа ч юм бас тэгээд ганц үгэн надад л яг нэг үг нь мартагддаг юм. Яг хүн сайн тамирчин байж болно тий. Гэтэ энэ сайн бас болно шүү гэдэг. Чи амьдрал дээр гарна одоо ар гэр авч явна тий. Чиги ямар үед ингээд яах хэвээр ингээд гоё зүв явах хэрэгтэй ингээд гоё юм бодоод гол нь ингээд гоё тамирчин гоё амьдралаа гоё авч явах хэрэгтэй
яг иймэрхүү үед ирнэ гэд надаас яг тэгж хэлж тэр нь мартагддаг. Одоо ер нь бас ер нь 2 ACL гэдэг бол миний төсөөлөл яг no joke сонсдог байхгүй. Тэрний дараах ер нь яаж буцаад одоо стил яг энэ хүртэл одоо ингээд дээдлийг тоглох хэмжээ гэдэг нь тэр сэтгэл зүг ер нь тэрийн хаанаас гараад байна гэдэг надад маш ер нь зөв сонирм санагдлаа. Тэр ер нь амар өдөр болгоны тасгал шүү дээ. Гэтэ би бас нэг хүнд амар баярлалаа. Одоо нэг Night эмчиж Тамира гэдэг. Бааза тий. Эмэгтэй. Тэр яг би яг нэг тустай гараад яг нэг шинэ байранд орсон чи яг тэрний яг нэг тохорт нэг юм нөхөн сэргээлт имлэх ирсэн мэт. Яг тэгсэн чи яг Тамира тэнд нэмж болж таарад. Тэгээ яг манай яг орцсонд тэгээ яг тавчтаа доошо буугаал ороод яг зунжангаа яг намайг ингээд бүр ингээд сэтгэлээсээ бүр ингээд амар буцаан эргэн ирэлт ихтэй нь амар их нөлөөлсөн. Ганц тасгалж өшин сэтгэл зүйн талтай ч гэсэн юм л амар өргөсөн. Тэгээ би ер нь хагалгаан болгонд орчоод ер нь сагсаа ер нь лигт орохын өмнө болцсон байсан шүү дээ ер нь. Тэгээ яг төрийн албанд яг ажиллаад энэ коронавигийн үеэр ер нь яг болцсон за ер нь ингээл болоо. За хаяа сонирхлоо тоглолтоо гэл явж исэн чинь маа дааг явахаас тархан төгсөх над руу нэг ороод амар залгаад чи ахын дээр нь юу хийж чинь юу хийгээд ах ажиллаа ингэ байж таа гэсэн чинь чи энэ сакс тоглоё гэсэн бодол байна уу гэд. Тэгээд яас яхаа нэг уулж байгаа тухтай яриг гэл. Тэгээ очоо яваад ч болсон чи ахын дээр ингээд чи ингээд тоглох уу гэд. Нэг баян голгээ баг орох гээд лигт орох гээд ингээд тэгээ байжсэн чинь баян голгийн нэг баг ордон шүү дээ нэг. Тийм. Эзэн тоглож болоод байдаг. Тийм нөө мөн бисээ ордон дээр болдог. Үгүй нөө аренад UG дээр юуж дээр болдог. Тийм эзэн тоглолтогоо. Тийм билүү. Яа тэгсэн чинь яг тэр үед тэр баг нь худлаалаад тэгээд тэгсэн чинь даагийнх намайг юу за яхан чамайг өөр хүнтэй холбоод хийгээд тэгээд нөө нэгдсэн дээдлигээр нэг нэгдсэн дээдлиг юм байна. Ордон дээр болдог. Тийм. Тэгсэн чинь нэг хоёр нийлдэж штэ. Тэгсэн чинь нэг уугийнхтай холбож өгөөд баян гол мацаалагаа баг нэг лигт орчихсон байхгүй. Нөө багнуур өдөр ордог байсан үед. Тэгэхэд л яг саксны за энэ буцаад тоглол юм болол болчихл юм байна да гэд. Тэгэл яг тэр үлрэл дуусаад одоо нөө Amazon-сын нэг коуч ундрах. Яг зунжингаа яг бэлтгэлээс нөө логарифм дээр өөрөө нөө багштай дэнд. Дөнгөт нөө хүүхдүүдээ ингэ бэлддэг. 100 аим скиллийн бэлтгэл хийгээл. Тэгэл тэгсэн чинь ер нь бол за ер нь бол асуудалгүй байна гэл болчих юм байна гэл. Тэгэж л ер нь нэг буцаж саксанд иржсэн. Энэ бол 3 жил тоглохгүй байж байгаа юм. Тэгээд дундуур Америк байж байгаа л тэр нь л за зөв нь болчих гэж бодол юм байсан. Шийдсэн. Тэр үед даагийнх л юм орж ирсэн надад. Яа тэр бас эргэлтийн цэг байсан байна шүү. Харин эргэлтийн цэг болсон. Магадгүй тгийг л одоо магадгүй тэ зүгээр яг ажиллаа хийгээд үгүйсэхгүй юм байна. Space тоглосон ч юм уу те. Space тоглосон те. За тэгээд Falcons хувьд бас нэг би юм бол сонссон юм л да зүгээр өмнө болоо би мэдэхгүй шүү за ингээд. Хөлөлтийн төгсгөлийн бас нэг зарим нэг ганц багийнхаа ингээд тамирчтай ерөөсө цалин хөлсийн бас одоохондоо өгөөгүй байгаа гэдэг нэг юм сонсогдоо. Тэр яг би прогресс өөрөөс нь асуучих гэж бодоод байна юм. Тэгэхээр яг жоохон юм савуулгаад нэг жоохон тийм байгаа. Яг нэг юм жоохон юм одоо нэг ажил бүтэхгүй ч юм уу те. Тэрийг арын албаны юм мэдхгүй л. Яг нэг тиймэрхүү баг дотор жоохон юм хэрүүл маргаан бодол байгаа. Хавдгууд яг нэг шийдэж байгаа танд. Одоо яг менежментээ зөв хийчих юм бол энэ жилээс өөнөх мохоор орцсон болоход тэгээд асуудал болж байгаа. Гэтэ яг бас мөнчгөрөөр ингээд зохицуулаад яваасаар ирсэн. Тэгээд яг наан цаана гэдэг нь би бас за мэдгүй л байна. Окей. Багийн нөө дотоод нууц болохоор тэгээд за тийм одоо миний таагийн асуулт нь болохоор яг одоо нэг Лайшооных чинь ингээл одоо хамгийн сайн тамирчтай он мон ингээл ихийн дошиг багийн тамирч яасан хийсэн ингээл байдаг шүү дээ. Зүгээр тэрний дараах хамгийн сайн он гэвэл зүгээр юу санагдчих вэ? Тэгвэл арай сайжруулсан тэгвэл манай он шүү дээ. За жоохон апдейт хийсэн. Апдейт хийсэн. За хэдэн оны хин үсэ? Манай 97 оны одоо эгид тоглож байгаа нэг л ер нь бүгдээрээ л хэд тоглож байгаа юм. Бүгд тоглож байгаа юм. За. Ганц зарим л тоглох. 2 баясаа, инх баясгалан. За. 50 баясаа. За. Ананд тэгээ цог одрох, лавгцэнд, дамдан жав гэх. Пүү, таач бас. Тэгээ ер нь бол хилээг үзэхэд зөндөөлөх юм байгаа.
жоо нэрийн маршлаа уучлаарай байгаа. Бид нар ч одоо хүртэл коллективтэй. Одоо хүртэл групп чаттай. 97% гэдэг үү? Тэгээ тэн дээр маазрын нэгнийхэн төрсөд дээр болох байнга минь төргээд тэгээ заримдаа хамт уулзах үедээ гарах үедээ ингээд хамт гарч мөрдөг юм. Тэр танаа бас юу мэр хөө. Тийм. Сүүлд нэг оны улсаа хургалахад бид нар ч хүрл авсах. Тэгээ яг тэнд дөрөв төлдөө баазарт болцсон. Завжнаас нэг 90 оных лөө химлээ анар ах яг самбардаад завжнаас самбардаад баазарт шүү дээ. Тэр үед яг баясагийн нэг тэр амар жилийнх нь металлын амар жилийнх нь яг 100 байсан байхгүй. Яг тэгээд бүр тэр их жоо харамсалтай өгөн аваад авах байсан. Тэгэхэд юу алтын ямар байсан? Алтын юу авлаа? 89. Үгүй ээ. Ямар ч сан 90 авцал он авсан сандгүй. Окей. Тэгвэл 97 он ч бас юу байна? Тэгэхээр тэнд бол тоглоогүй 50 байсаа бол угаасаа байхгүйсэн. Тэндээ бэлтгэнэлтэй ирээгүүд. Ер нь бол ихэнх нь л тоглосон. Ананд бас тоглоогүй. За бас энэ бас гас яаж чухал тоглоогүй юм байна те. Гэсэн мөртлөө баг сэлгээний санд битүү байгаа юм шиг. Дандаа дээ. Дандаа иж явж байгаа. Харин тий. Хоорондоо ингээ баг өрсөлдөд байгаа байх. Нэг тийм хөө бол гоё юу байсан бас. За окей. Тэгээд дараагийн асуулт нь болохоор ерөнхийдөө тулаг коуч хоёрын харилцаа ерөнхийдөө одоо жишээлбэл ингэж байгаа юм л да. Хоёр хувьд хамгийн анх удаа бас нэг хамт нэг баг тоглож байгаа биш л те. Нэг TLG-д бас нэг баг тоглож байсан. Тухайд ерөнхийдөө бас улирал дуусаад бас броч нь ерөнхийдөө TLG-с гарч ирсэн шүү дээ те. Тухайд ерөнхийдөө яг багасаа яагаад гарсан бэ? Тэр талаар ерөнхийдөө ярьж болох бол. Болол яг тэр улирал TLG тоглоод тэгээ бас плей-ин тоглоод магч нэг баталгаажуулаад үлдсэн. Тэгээ яг нэг өөнөх цэвлэх хоёр бас сүүлийн улирал гээд тэгээд тэр үлрэл ингээд дууссан. Тэгээд эх жил дахиад лигт орох гээд тэгээд яг эхлээд би нэг 2 тоглолт хийсэн. Ирэх үлрэл нь. Тэгээд 2 үлрэлээ. Тэгээд тулгаагч яг нэг бас мөнчгөрөөр амар олон спонсорууд олох гээд тэгээд олдсон нэг спонсор иргэний нисхийн ерөнхий газар гээд Innotes TLG-д орсон. Тэгээд яг тэгсэн чинь бөөндөө ярилцаа яваасаа цалин мэлэн гэрээч хийхгүй. Ямар цаасан дээр гэрээ байхгүй зүгээр аман гэрээ нь бараг хийх гээд байгаа юм их гэдэг нөгөө газар. Тэгээ яг бүгдээрээ ингэ байж хаа. Тэгээ яг би нэг ялчгүй нэг залгаа хилцсэн тэр нөгөө нэг босс руу ингээд энэ нь бол яг гэрээ хийх юм уу яах юм ингээд яг ойлгомжтой байлгуулсан чинь. Яг би ингээ ойлгомжтой юм өсч яг мөнгө төгрөг өгөх юм уу эсвэл зүгээр ингэж алгадах гээд байгаа юм уу эсвэл яах гэж байгаа юм тийм. Яг нэг тиймэрхүү юу болоод ингээд тэгсэн чинь яг нөгөө хүн яг толгойг хэлсэн шиг би ийм хүнтэй хамтарч ажиллаж чадахгүй гэдэг. Яг би яг 10 хэдэн хүнийг төлөөж хэлсэн л дээ. Тийм ч чинь багийн хамгийн бас нэг тийм. Яг бас дүүнэр байсан юм чинь. Дүүнэр чинь бас ингээд арт амьдралтай бүгд тийм байгаа шүү яг үнэндээ. Тийм. Тэгээд яг хэлсэн. Тэгээд толгойг шахаа яалч аргагүй. Багш нь ингээд яг ийм арай алднаас иймэрхүү юм шийдвэр гарчлаа гэх. Зүгээр би асуудалгүй гэдэг. Ерөөсө би нэг амар тэгж гомж умдсан байхгүй. Би зүгээр ингээд хэлэхсдэгс. Тэр үлрэл хуугаг бас авчирсан. Бас би холбогдож байгаа л юм хуугаг авчирж ирсэн. Тэг бид ч бас амар гайг багтуу шүү дээ. Тэг хуугаа ирсэн чинь тэг би гарахаар болсон гэсэн чинь хуугаа би ингээд таныг дагаж ирж байгаа чинь та ингээд гарчих юм. Таагаа үлдчихэж төхөө багшаас гуйчааж төхөө. Ингээд тэр минутын дахиад яриа гуйчил дагаа дүүн хэлэхөө мэлхөө гэд. Үгүй ахны гарлаа одоо яг тийм яг юу гэж болох юм бэ гэсэн чинь тэгвэл та намайг харж байгаараа би бас гарнаа заа гэж. Та намайг харж байгаараа би таныг энд байхгүй бол би байхгүй гэд. Хуугаа тэгээ найз руу орж ирсэн шүү. Питал руу чөлөө яг тэр үлрэл. Тийм. Тэг тиймэрхүү юм болоо. Тэгээ яг тэгээ байж тэр үлрэл би ингээ байж ванчаах тазаа залгасан. Ховд төрөө дээрээ гэд. Тэгсэн чи яг тэр жил өнгөрсөн жил манайх авар гамт хараад тэгээ плейн турсан яг TLG-д таарчтэй. Тэгээ Рос битэрийн сэтгэл зүй яг ижилхэн бүр revenge чинь өөрөө батлын харуулсан. Яг тэн дээр бас гайгүй яг TLG-д 2-0 ч маа хадагдсан. Яг гайгүй тоглолцсон. Тэгэл би бүр яг бас амар гоё юусэн ингэ. Яг дотоо үнэлэгдэх ямар байдгийг ингээд яг өөрөө амьдрал даагуудыг мэдэрч үзсэн юм. Яг тоглолт дуусчаал би бүр ингээд хил захтаад болдгоо бүр амар хил захтаа болдгоо. Яг нөө бүгд гар барьдсан шүү дээ. Яг би TLG-д гар байхдаа багасаас нь баярлсан шүү гэд. Тэгээд тэгдээч лог руугаа хамгийн дөрөв гүйж гаргамт уцаа аваатай Facebook руу аваатай delete гэдэг пост хийсэн байхгүй бүр ингээд
яг ингээд хандийг цээж нэг юм байгаад зөхгүй гаргаж чадахгүй. Тэгэх хөө толгойгчтой бол нэг аим хамаарлахгүй зөөхөн. Яг нэг арын алмаас болсон асуудал. Тэгтэл бас хүн юм чинь ингээд дотор ингээд хүлээт нэг баг намаа ингэж байгаа юм чинь би бас яагаад ингэж болохгүй гэж гээд би ямар хойцолоогс тэмдэрч байгаа ш. Яг үнэ. Тийм. Нэг тийм юм бас энэ ч бас аюу гоё юм байна шүү дээ. Яг одоо ихэд бол гарцсан багасаа эсрэг тоглоод юу шинэ баг нь гарч ирээд дэш яваад одоо өөрийнх нь хасан баг нь доош онж байгаа. Тийм процесс болсон юм байна шүү дээ. Тэгээ дахиад нэг хөлөөлөх гэсэн чинь толгойгч дахиад өрөөд ирж байгаа. Нөгөө нэг юу би тэрийг хүссэнгөө ч тэр намайг тэгээд за яах вэ гэдэг. Бид хоёр чинь шууд юм ярилцаал хөлөөлөх тэгэл хоёуланд бол ямар ч тийм байхгүй шүү гэл өөрөө шууд хийж байгаа юм чи. Бид хоёр л зүг зүгээр шүү гэл. Нэг тийм. Гэхдээ бас нэг хөлөөлөхөд байгаа нэг өмнөх юм ингээд стил яваад байвал нэг юм яг юм гоё юу өсгөлтэй тий. Би бол доторхоо гаргацсан юм чи бас. Тий болцоо. Тий. Яг тийм болохоор яг ямар ч нэг санаа зовсон юм байхгүй лээс. За. Өдрлийн сүүл нэг плей-офф үеэр нэг жоохон бас нэг бас тэрнээс болоод жоохон яг ялч нэг юм дээр болоод жоохон яг бас бухимдаад нэг юм дээр шууд хилцсэн юм аа. Яг тэрнээс болоод багш осноо жоохон ингээд хорцсон байхгүй юм. Минут тавьд ч юм уу тий одоо магадгүй. Яг үлрэлт угаасаа яг 25-аас 30 минут тоглож байж байгаа л яг плей-офф дээр яг 5-аас 10 гээд яг тиймэрхүү юм болсон юм. Яг миний зүраас нэг ажил тэрийг үл яг ажиллажсэн юм яг үлрэлт бол ер нь хамгийн багтаа 2-2 тоглоод байсан юм байна. Хамгийн багтаа болоо. Тэг яг плей-офф гэсэн чинь огцон мөрн нэг юм. Тий. Яах гэдэг шүү. Тэг яг барил дээр харахаар бас нэг гүүч юм шиг тий. Тэнгуү танаа баг шиг барил дээрээс хэм блэдэг бэлтгэлтэй байсан санагдаад байгаа юм би. Энэ бүгд тожлоо байлуу тий. Өвдөн л нэг бэлтгэлтэй байсан санагдах юм би. Цаадхны чи 2 өвдгөн бас амар бэлтгэлтэй. Тэгээд заадах ч өгдөө бас амар минуттай тоглуулсан шүү бас. Яг тэр бол тэгэл талхажуулагч л юм арга орлоо. Тэрэнд бол нэг одоо л нэг бодсон байна. Юм бач мэдгүй. Гол нь нэг багийнхаа тамирчтай л амар нэг дэмжээл ингээд хуугаа өсгөх гэдэг байн их плей-офф үеэр ингээд гэсэн. Зүгээр л тий ингээд тус нь ингээд чи зүгээр л чадна штэ гэл ингээд жаахын дэ зүгээр л нэг хийдэх юм аа л зүгээр хийчих. Чи энэс ч илүү хийж чадна штэ гэл. Нөгөөрт гэлөөс тэлзүүтэр ажилласан. Тэр яг ч багийн туршлагатай тамирчил гаргадаг юу үйлдэлтэй юм гэдэг бол. Тэгээд л бас багтаа хийж чадах юм бүхэл юм эс. Пэлэг хүртэл имлэг зүгэл ингээд бас зарим үед ингээд тэгээ Веслид ингээ хаяад тасалж маслал ингээд нөгөө нэг импортуудаа. Тэгээ жоохон унах гэдэг юм гүтэн жоо ажиглал ингээ ямар нэг юм бэр ингээд хоол идэггүй хамт ингээд тэгж мэгсэн үн зөндөл байгаа. Яхаа өөрөө нэг минутгүй одоо байгаа ч нөлөө. Яаж би тийм багс найдаж бусдынхаа яа. Тий. Ер нь бодлоо тиймэрхүү юм болсон. Энэ жил 10 жилийн тохиолж буй Монлайв спорт хувцас үйлдвэр нь спортын ямар ч хувцсыг бол маш өндөр түвшинд бол хийж гүйцэтгэдэг. За тэгээд та бүхэн өөрсдийн сэтгэл хүрсэн тийм спортын хувцсыг хийхийг хүсвэл би бол Монлайвыг гэж зөвлөж байна. За тэгээд хаягийн хувьд тэгвэл King Tower хотгоны 130 дугаар байранд бол Монлайв маань бол байрлаж байгаа. За би доорх нь усны дугаарыг гаргаж та бүхэн ямар нэгэн спортын хувцс хэрэг хэрэгтэй бол Монлайв спорт хувцас үйлдвэрлэлд хандаарай. Тэгээд би бас энэ 101 манайх BK1 1v1 tournament хийж байгаа байхгүй юу? Тэр нь болохоор ихэд бол хүнсний дээдлийг энэ үйлрэлт тоглоогүй хамгийн шилдэг 32 хүнээс одоо AM League, одоо MCB, одоо гудамжны ч юм уу те ийм шилдэг 32 хүнийг цогцолж байгаа би шууд ихэд Монголын хамгийн сайн нэг сарын тоглолтын хүнийг ихэд тодруулах гэдэг юм. Тэнгууд хэрвээ магадгүй би нэг дээдлийг хийцэн бол Pro-гийн хувьд хамгийн шилдэг ISO тоглогч юм бэ? Дээдлийг оролцохгүй те. Тий. Одоо хоёрыг хэлээ. Эхнийх нь болохоор хэрвээ дээдийн тамирчид оролцсон бол гэдэг нэг хөлбөр хэлээ. Дараагийнх нь хэрвээ дээдийн тамирчид энэ хөлбөрт ороогүй бол гэдгээс хоёр хөлбөр хэлвэл ер нь хин гэл хамгийн сайн нэг зэрэг нэг ур чадвартай те. За маргад дээдлигээс. За окей маргад. Маргаангүй. Маргаангүй маргад. Тий. Тэгээд угаасаа яг хамгаалж тахтай амар ядаргаатай байдаг гэсэн. Амар хэцүү байдаг гэсэн. Тэгэл яг дээдлийг оролцуулахаар одоо AM League, MCB тийм юм байна. Манай оны нэг цэг штэ цэрэнд аваа. За. Одоо Space тоглож байгаа нэг 7 номертэй Warriors гэх багт. Цэг ял бас цэгийг бол яг бас маргаангүй гэдэг. Цаа чинь юу сагсаа хайцалтай. Гэтэ эд үед оюутны лиг тасал иргэдэг байсан штэ бас. Тийм үү. Тэгээ суул гарчаад 360-ыг цацж бацаа зүгээр ингээд үнэхээр өөртөө ихтэй. Нэр нь хин гэсэн бай.
цэрэн даваа цэги. Ер нь нэлээд юу вэ те. За окей би ямар ч бас 32 хүнээс ер нь тодорхой хэмжээний хүнд invite өгж байгаа байхгүй юу. Хэрвээ одоо энийг үдчихвэл би шууд бро өөртөө шууд манай контентэнд орох шууд invite өгчий тэгээд манай шууд Instagram шууд DM бичээрэй гэж шууд хэлчихье бро. Би бол цэги дээр л нэхэр баг бет бүгдийг нь авах. Пүү тийм үү. За окей. Бид бол дуусаад дараа бро сайжиг нь авъя да. Аха. Тэгсэн бол үнэхээр сайн шүү. Тэгээ ортож гаснэр бас нэг манах BK гой зуны 1v1 tournament хийчих шууд хууд гоё мэдээлүүд нь тэгээд нэг нэр ороод явна. За тэгээд ерөөдөө манай бас контент мөрөндөлт тийшээгээ хандж байна. За тэгээд өнөөдөр бас манай ярьсан маа явах болов сонирхолтой болж чадваа бас ярих гэсэн юмнууд байгаа ярьж чадваа. Ер нь ямар болов та. Ер нь бол ярих гэсэн юм бол яг хангалттай сайн ярьж байгаа. Гэтэ яг нэг хоёрыгоо дурсаж ярьсанд бол амар баяртай. Одоо угаасаа нэг юм би саяхан нэг юм олж унсах. Чамаа өгсөний дараа угаасаа 2 3 rest in peace гэж пост хийгээл тэгэл чамаа мартна гэдэг ш. Тийм болохоор нөгөө хоёрыгаа ингэж дурсаж ирсэнд бол маш их баяртай. Яг манай хоёр байсан бол бас энд ингээ бас яриад сууж байсан байх. Бас манай нэг төчнөр орцсон. Тийм. Яг тийм болохоор яг өмнөөс нь орсон юм шиг яг тиймэрхүү яг сэтгэл ханамжтай байна. За тийм ямар ч тач спринг цаашдын креативнаас амжилт хүсье манай бас контент өрлөг хүлээж авсанд маш их баярлалаа. За бас урьж оролцсон маш их баярлалаа. За тийм манай энэ дугаар маань ингээ өндөрлөж байна. Powered by Airplane аялын өгчүүрээ тавьдаг байгаа. Мөн дээрс нь бидний байнга дэмжин ажилладаг Сэнгүрийн ультра брэнд, Монлоо спорт хувцас үйлдвэрлэл, BTF-ийн Adidas, үндэсний дээдлийн албан ёсны яп Токи бид бүхэн хамтран ажилладаг үлээ. За тэгээ дараагийн дугаараар уулзцаа. Түр баяртай. Powered by Airplane аялын өгчий.